сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? 네, 형제자매님들 한 주간 안녕하셨습니까? За нэг 7 хоногийн туршид сайн суцгааж байв уу? 예, 또 주일 아침 우리는 또 하나님 말씀 앞에 이렇게 또 함께 했습니다. За эзний өдрийн өглөө Бурханы үгийн өмнө бүгдээрээ хамтдаа цуглаад байна. 세상이 많이 어수선하고요. За энэ ертөнцид нэлээд үмэн самуунтай. 또 우리가 마음껏 함께 모여서 말씀 배우고 또 교제하지 못하는 그런 어려운 시기이기 때문에 Бид нэр хүснийхээ дагуу зоргоор уулзаад нөхөрлөж чадахгүй тийм үе цаг үе байгаа учраас 우리 형제 자매들 신앙생활에 더 많은 어려움이 있습니다. ахын дүүсэн маань итгэлийн амьдралд бүрч илүү бэрхшээлүүд тулгарх юм аа. 자, 이런 어려울 때일수록 우리가 더욱더 하나님 말씀을 붙잡읍시다. За тэгэхээр цаг үе юм байх тусмаа бид илүү их Бурханы үгнээс зурцгаах хэрэгтэй юм аа. 말씀을 거울 삼아서 우리의 삶과 우리의 신앙을 비춰보고 잘못된 것이 있다면 깨닫고 돌이킵시다. Үгийг өөрийнхөө өмнө толь болгож хараад өөрийгөө үгэнд толдож хараад Бурханы өмнө буруу хийсэн зүйл байх юм бол эргэж ухаарч гимших цагийг гаргацгаая. 그리고 주님 안에 구원받은 성도들이 주님 안에서 교회 안에서 신앙생활하는 것이 정말 참으로 복된 삶이라는 것을 말씀을 통해서 다시 한번 또 확인합시다. Тэгээд аврагдсан хүн, итгэгч хүн эзэн дотор чуулган дотор нөхөрлөж үгээ сонсноо гэдэг нь ямар өрөөлтөө юм бэ гэдгийг дахин нэг санацгаая. 자, 말씀을 들을 때 정말 마음 자세가 중요하다고 제가 늘 반복해서 말씀드리고 있습니다. За үг сонсоход бол сэтгэлийн хандлага маш чухлаа гэж үргэлжлээд одоо давтан хэлсээр байгаа. 지금 가정에서 그 있는 곳에서 지금 말씀을 받는데 우리는 하나님 말씀 앞에 나와 있습니다. Одоо та гэртээ байна уу, хаана байна, байгаа газар та үгийг сонсоод сууж байгаач яг одоо энэ цаг мөчид Бурхны үгийн өмнө бид ирж ирсэн байна. 네, 그 믿는 자 속에서 말씀이 능력으로 역사한다고 주님 말씀하셨습니다. Тэр итгэгчийн дотор үг нь хүч чадал болж хуурч ажилладаг юм а гэж эзэн хэлсэн байгаа. 네, 기도하시겠습니다. Одоо залбирая. 하나님 아버지, Бурхан эцэг минь 영원히 멸망받을 수밖에 없었던 저의 영혼을 구원해 주신 은혜 진심으로 감사드립니다. мөнхөд сүрхээс аргагүй байсан бидний сүнсийг аварч өгсөн нэгүсэлчийн сэтгэлээсээ талархаж байна. 거룩하신 하나님의 자녀 삼아 주시고 Ариун Бурхан та өөрийнхөө хүүхдүүд болгож 날마다 때마다 신앙생활할 수 있는 모든 은혜를 베풀어 주심을 감사드립니다. өдөр бүр цаг мөч бүрт итгэлээрээ амьдарч чадах бүх ил нэгүслийг хангаж өгч байгаа 주일 талархаж байна. 아침 우리 형제 자매들과 하나님 말씀 앞에 이렇게 또 머리 숙였습니다. Эсний өдрийн өглөө Бурхан ахын дүүстэй хамт Бурхан таны үгийн өмнө 우리 толгойгоо 형제 даалгаж байна. 자매들의 형편을 다 아시는 하나님, Ахын дүүсийн маань бүх амьдралыг мэддэг Бурхан та. 우리 형제 자매들에게 믿음을 더하시고 Ахын дүүс маань итгэлийг нэмж өгөөч. 하나님 말씀으로 힘을 주시옵소서. Өөрийн үгээрээ хүчийг өгөөрэй. 많은 세상 유혹과 어려움 속에서 신앙생활하는 우리 형제 자매들의 믿음을 하나님 말씀으로 지켜주시옵소서. Нэртэнцийн олон урагталтууд болоод бэрхшээл дотор амьдарч байгаа ахын дүүс маань итгэлийг та сахиж өгнө үү? 혹 하나님 앞에 순종치 않는 잘못된 삶이 있습니까? Магадгүй Бурхан таны өмнө дуулуургүй буруу амьдарч байна уу? 하나님 말씀으로 깨닫게 하시고 돌이키게 도와주시옵소서. Харин та тэр хүнд өөрийн үгээрээ ухааруулж өгөөд эргэж гимшихэд туслаарай. 말씀을 전하는 입술이나 말씀을 받는 그 영혼의 심령을 주 성령님께서 주장하셔서 거룩하신 하나님의 뜻만이 나타날 수 있게 도와주시옵소서. Үгийг дамжуулж байгаа амнууд болоод үгийг сонсож байгаа зүрх сэтгэлд эзэн ариун сүнс та хамт байж өгөөд үгийг Бурханы үг хэмээн хүлээж авахд бүх хүмүүст тусална уу? 수종을 주 성령님께 의지하며 예수님 이름으로 기도드립니다. Цагийг эзэн ариун сүнсэндээ даатгах найдаад Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен. 자, 오늘 들어오건 록 허릉 허에르 분리 За өнөөдөр Луг 22 дугаар бүлгээс харна. 록 허릉 허에링 니기스 조르가 우르테 За Луг 22-ийн 1-6. 록 허릉 허에링 니기스 조르가 자, 다 찾으셨죠? Бүгдээрээ олсон уу? 자, 읽어주십시오. За уншиж өгье. Алгаслын гэгддэг эсгээгүй талхны баяр ойртож байлаа. Ахлах тахилч нар болон хуулийн багш нар түүний хөнөөх аргаа хайж байлаа. Тэд ард олноос айж байв. 12-ийн 1 байсан Искариот гэгддэг Юдаст сатан шүглөв. Тэр явж Есүсийг яаж бариулах талаар ахлах тахилч нар болоод түшмэдтэй зөвлөлдөв. Тэд баярлаж түүнд мөнгө өгөхөөр тохиролцжээ. Юдаст санаа нэлж түүнийг хурсан олноос зайдуухан тэдэнд барьж өгөх аятай завшааныг эрэлхийлж эхлэв. 자, 오늘 말씀의 주제는 6절에 유다가 허락하고 이 말씀을 주제로 잡았습니다. За өнөөдрийн үгийн сэдэв маань 6 дугаар ишлэлээр гарч байгаачлан Юдаст санаа нийлж гэдэг сэдвээр тогтсон байгаа. 자, 오늘 이 참 본문 말씀 읽었지만
참 안타까운 그런 말씀이죠. За өнөөдрийн одоо үндсэн үгээ уншихад үнэхээр харамсалтай үг байгаа. 예, 대제사장을 비롯한 종교가들은 예수님을 대적했고요. Их дахилчнар болоо шашинтангууд Есүс эзнийг цовдлох гэж дайрсан. 예수님의 12 제자 중에서 스가랴 유다가 결국은 그런 종교가들과 손을 잡아서 예수님을 이제 팔아 넘기는 것을 결심하는 그런 말씀이 나옵니다. Тэгээд үүн дээр нэмээд мөн Есүсийн 12 шавын нэг болох Искариотын Юдас тэдгээр шашинтангуудтай гар нийлж үгийг Есүсийг барьж өгөх талаар зөвшөлдөж байгаа тухай гарч байна. 예수님을 대적하고 핍박하는 그 뒤에는 사실 마귀가 있죠. Тэгэхээр Есүсийг алах хуйлдааны ард нь сатан байгаа. 예, 6절에 유다가 허락하고 6 дээр Юдас санаа нийлж. 정말 이것이 지금 우리에게 상당히 중요한 것을 생각하게 합니다. Үнэхээр энэ өөрөө бидэнд маш чухал зүйлсүүдийг бодогдуул сануулах 예, юм аа. 유다도 유혹을 받았습니다. Юдасэндээ өрхөнд орсон байна. 예, 물론 마귀의 유혹을 받았습니다. Мэдээж сатаны өргөтөлтийг авсан байна. 그런데 결국은 자기가 선택했다라는 겁니다. Гэхдээ эцэстээ үүнийг өөрөө л сонгосон. 유다가 허락했다라는 것은 유다가 거부할 수도 있었다라는 거거든요. Юдас санаа нийлж буюу судлаач зүйлээр зөвшөөрсөн гэдэг нь татгалзах боломжтой байсан гэсэн үг. 여기서 유다가 허락했다라는 것은 유다의 의지가 들어갔다는 겁니다. Энэ дээр Юдас санаа нийлж зөвшөөрсөн гэдэг нь Юдасын өөрийнх нь хүсэл эрмэлзэл тэнд орчихсон байна гэсэн үг. 하나님께서는 사람을 창조하실 때 로봇을 창조하신 게 아니라 완전한 의지를 주셨습니다. Бурхан өөрөө хүнийг анханд бүтээхдээ робот шиг бүтээгээгүй бүрэн эрхчлөөг өгсөн байна. 이것이 하나님이 사람을 특별히 창조했음을 말하는 겁니다. Энэ нь өөрөө Бурхан хүнийг бүтээхдээ их онцгойгоор бүтээсэн 사람에게만 гэсэн. 하나님의 형상의 영혼을 주셨죠. Зөвхөн хүнд л Бурхан өөрийн дүр төрх болох сүнсийг өгсөн. 그리고 선택할 수 있는, 생각할 수 있는 의지를 주었다라는 겁니다. Тэгээд хүнд өөрт нь бодох, мөн сонголтыг хийх эрхчлөөг өгсөн гэсэн. 하나님은 사람을 인격적으로 대하셨어요. Бурхан өөрөө хүнтэй яг хүн шиг харьцсан. 그리고 진정한 사랑의 대상으로 삼고자 했다라는 증거가 바로 사람에게 자유 의지를 주었다라는 겁니다. Тэгээд жинхэнэ хайрын хосоо болох зорилго нь өөрөө цаана энэ чөлөөт сонголтыг өгсөн гэсэн утгатай 예, холбоотой. 유다가 허락하고 Юдас хүлээн зөвшөөрч. 결국은 마귀의 유혹에 결국은 굴복한 거예요. Эцэстээ сатаны өргөтөлтөд унсан гэсэн үг. 그래서 핑계 댈 수 없는 겁니다. Тийм учраас шалтак тоочих боломжгүй байна. 지금 구원받고 신앙생활하고 우리 형제 자매들에게도 마귀는 계속해서 유혹의 화살을 쏘고 있습니다. Одоо аврагдаад итгэлээрээ амьдарч байгаа манай бусад ахын дүүснэр чсэндээ сатан үргэлж өргөтөлтийн сумаа харавсаар байгаа. 오늘 유다가 스스로 자기 의지로 참으로 가장 어리석은 선택을 하는 그런 말씀을 본문으로 삼아서요. Өнөөдрийн үндсэн үгээ Юдас өөрөө өөрийнхөө хүслээр үнэхээр мунхаг сонголтыг хийж байгааг гол үгээ болгоод 마귀가 사람을 사냥할 때 또 구원받은 성도들의 신앙을 넘겨뜨리기 위해서 여러 가지 유혹의 화살을 쏘는데 그 유형을 한번 살펴보겠습니다. зэрэг сатан итгэгч хүнийг өргөдөхдөө итгэх аврагдсан хүмүүсийг унгахдаа янз бүрийн аргыг хэрэгэлдэг. Тэр дундаасаа өргөтөлтийн ямар сумнуудыг онилдог вэ гэдгийг харцгаая. 그리고 그 마귀의 유혹을 이길 수 있다라는 겁니다. Тэгээд бид нар тэрхүү сатаны өргөтөлтийг ялж чадах юмаа гэсэн. 그리고 결과적으로요. Игээд дүгнэлт нь 우리에게 주신 그 자유 의지를 있잖아요. бидэнд өгөгдсөн чөлөөт эрх чөлөө 특히 구원받은 우리 성도들은 더욱더 하나님 앞에 순종하는 쪽으로 우리의 자유 의지마저도 주님께 내어드리는 그런 신앙생활을 하자는 의미에서 오늘 말씀을 좀 배우겠습니다. ингээд ялангуяа аврагсан итгэгч хүн өөрийнхөө чөлөөт сонголтыг чөлөөт эрх чөлөөгөөсөндөө бурхны үгэн дээр тавьж бурхны талд байлгасгая гэдэг үгийн дагуу үгийг сурах гэж байна. 네, 첫 번째 스가랴 유다 이 불쌍한 영혼에 대해서 잠깐 살펴보겠습니다. Эхлээд Искариот Юдас гэдэг нэг өрөвдөлтөй сүнсний талаар суръя. 예, 마귀는 가루 유다를 지켜보고 있었습니다. За сатан бол Искариот Юдасыг анзаараад байсан. 그건 모든 사람들을 지금 지켜보고 있습니다. Энэ нь өөрөөр хэлбэл бүхий л хүмүүсийг анзаараад харж байдаг. 특히 구원받은 성도들은 더욱더 지켜보고 있습니다. ялангуяа аврагсан итгэгчдийг бүр илүү анзаарч харж байгаа. 베드로전서 5장 8절 9절 말씀에 마귀가 우는 사자처럼
산길절을 찾아서 돌아다닌다는 말씀이 경고돼 있죠. Нэгдүгээр Петр 5:8 дээр сатан архирах арслан мэт залгих нэгнээ хайж энэ тэрүүгээр гитэн явдгаа гэсэн баг. 스가랴 유다를 왜 지켜봤냐면 약점을 찾기 위해서 했던 겁니다. Искариотын Юдасыг яагаад анзаараад харж байсан мэхлээр сул талыг нь олж авахын тулд. 근데 스가랴 유다는 이 물질에 약한 그런 허점이 있었습니다. Гэхдээ Искариотын Юдаст эд хөрөнгөнд сул тал нь байсан байна. 자, 여기 본문은 실로 잡으십시오. За энэ үндсэн үгээ тогтоогоод 자, 요한 아론 허에링. Йохан 12-оос харъя. 요한 아론 허에링 드로스 조로가 За Йохан 12-ын 4-6. 읽어 주십시오. За уншиж өгье. Харин шавнарынх нь нэг түүнийг барьж өгөх Искариотын Юдас яагаад энэ тосыг 300 динараар зарж ядууст өгсөнгүй вэ гэв. Тэрээр ядуусын талаар санаа тавьсандаа бус харин хулгайч байсан болохоор тэгж хэлжээ. Тэр мөнгөний хүүдийг барьж дотор нь хийснийг авчихдаг байжээ. 예. 마리아라는 여인이 예수님께서 십자가의 고난으로 죽으실 것을 그는 깨닫고 그 예수님을 향해서 귀한 향후 300데나리 가치 있는 그 향유 옥합을 깨서 예수님께 부어드린 사건입니다. Тэгэхээр Мариа гэдэг эмэгтэй Есүс эзэн удахгүй цовдлогдод явд болно гэдгийг мэдээд үгнээс нь мэдэж анзаараад ингээд 300 динарын үнэтэй тэрхүү үнэрт сайхан тосыг Есүс дээр ингээд сутгаж байгаа үйл явдал гардаг. 가룟 유다는 불쌍한 사람들을 생각하는 것 같았지만 사실은 아니죠. Искариотын Юдас ядуусын талаар санаа тавьсан юм шиг боловч яг үнэндээ тийм биш байсан. 그 300데나리 비싼 그것을 허비한다라고 지금 책망하고 있습니다. 300 динарын үнэтэй ийм үнэтэй зүйлийг хий хоосон зарж байна гэж 6절에 보면요. 6 дээрээс харах юм бол 이 스가랴 유다는 그냥 뭐 한두 번 실수로 죄를 진 게 아니라 습관적으로 도적질을 했다라는 것을 알 수 있습니다. Искариотын Юдас зүгээр нэг алдаа гаргаад гимнүгэл хийсэн биш бүр зуршил болгоод энэ хулгайн гимнүглийг хийдэг байсан гэж гарч байна. 6절을 보십시오. 6 дээр харъя. 이렇게 말하면 가난한 자들 생각함이 아니요. Харин тэрээр ядуусын талаар санаа тавьсандаа бус 저는 도적이라 돈꾀를 맞고 거기 넣은 것을 훔쳐갑니다. харин хулгайч байсан болохоор тэр мөнгөний хүүдийг барьж дотор нь хийснийг нь авчихдаг байжээ. 예수님과 그 일행들이 전도하고 다니실 때 이게 어떤 그 회계 담당이 바로 스가랴 유다였습니다. За Есүс болоод бусад шавнар олон хүмүүс нэгээ сайн мэдээ тараагаад явж байх үед тэр одоо санхүү мөнгийг нь хариуцдаг хүн бол Искариот байсан. 예, 그 회계를 보면서요 습관적으로 바로 거기서 돈을 빼돌리고 있었던 거죠. Тэгээд тэр мөнгөний хүүдийг авч явдаг байхдаа одоо зуршил болгоод дотроос нь авчихдаг байсан. 마귀는 그런 스가랴 유다를 지켜보고 있었던 겁니다. Тэгэхээр сатан ийм үйлдэлийг гаргаад байгаа Искариот Юдасыг анзаараад харж байсан. 이 스가랴 유다는 물질에 약하구나. Искариот Юдас эд хөрөнгөний тал дээр сул юм байна. 예, 그래서 마귀는 이 스가랴 유다에게 이제 악한 생각을 넣어줬다라고 성경에 기록되어 있습니다. Ингээд сатан Искариот Юдас хорон муу бодлыг оруулсан гэж Библиэр хэлж байгаа. 요한 아론 고로잉 Йохан 13-ын 2 байна. 목소리가 너무 밑으로 쫙 가라앉아 있어요 지금. 네. 아론 고로잉 허이르. За 13-ын 2 байна. 자, 바로 한 장만 넘기면 되죠? За нэг л одоо хуудас эргүүлэхэд болох нэ. 예, 같이 읽겠습니다. Хамтдаа уншия. Оройн зоогийн үеэр Есүсийг бариулах санааг Симоны хүү Искариотын Юдасын зүрхэнд яавал хэдийнэ өгөхөд. 예. За. 그 스가랴 유다를 지켜보면서 아, 물질에 약한 사람이구나. Искариотын Юдасыг харж байхдаа эд хөрөнгөн дээр сул хүн юм байна. 예, 그리고 예수님을 팔려는 생각을 넣었다라고 돼 있죠. Тэгээд Есүсийг бариулах санааг аль хэдийнэ өгчөө 아까 гэсэн. 누가복음 22장 본문에는 마귀가 유다에게 사단이 유다에게 들어갔다라고 돼 있습니다. Альтрон Луг 22-ын үндсэн ишлэлээр харах юм бол сатан Юдас шүглэж гэж гарч 그래서 байгаа. 사단이 이 스가랴 유다에게 예수님을 팔려는 그 악한 생각을 넣어줬다라는 것과 같은 뜻입니다. Тэгэхээр энэ нь юу вэ гэхлээрэ энэ муу хорон муу сатан Искариотын Юдас Есүсийг бариулах санааг өгсөн гэдэгтэй адил утгатай байгаа. 네, 자 유다는 고민했겠죠. За Юдас бодож эхэлсэн. 네, 유다에게도 양심이 있습니다. Юдасэнд мэс чанар гэж байгаа. 예수님께서는 제자들을 똑같이 사랑하셨죠. Есүс эзэн болов шавнараа бүгдийг нь адилхан хайрласан. 예수님은 누가 예수님을 팔자인지 이미 처음부터 아셨다고 성경은 말씀하고 있고. Есүс эзэн өөрийг нь хэн зарах вэ гэдгийг анхнаас нь мэдэж байсан гэж 유다가 Библиэр хэлж байгаа. 지금 예수님을 배신할 것을 아셨지만 전혀 내색하지 않으셨습니다. Искариотын Юдас Есүс эзнийг зарна гэдэг өөрт нь мэдэж байсан ч огтхон ч одоо гадна харуулаагүй. 그리고 예수님께서는
계속 말씀하셔서 스가랴 유다가 회개하기를 계속 기회를 주셨죠. Тэгэд Есүс эзэн үргэлж үгээ айлтхан явцдаа Искарит Юдас гимшиж эргээсэ гэдгийг хүлээж байсан. 그런데 스가랴 유다는 결국은 마귀의 생각을 따라간 거예요. Боломжийг өгж байсан бол Искарит Юдастэй сатааны бодлыг дагаа явсан. 누가복음 22장 6절에 Луг 22-ын 6-аар 유다가 허락하고 예수를 무리가 넘겨줄 기회를 찾더라 그랬습니다. Юдас тэдэнтэй санаа нийлж Есүсийг тэдэнд өгөх аргыг хайж байлаа гэж. 예, 물론 마귀의 유혹이 분명히 있었지만은 Мэдээж тэнд сатааны өргөтөлд гарцаагүй эхлэн байсан ч 유다가 허락하고 Юдас түүнийг нь зөвшөөрч 결국은 자기 의지로 결국은 예수님을 배신할 것을 선택했다 그 말입니다. эцэстээ өөрийнхөө сонголтоор Есүсээс урвах замыг сонгосон юм а гэсэн үг. 예, 예수님을 통해서 이 세상 부귀영화 헛된 것을 그는 기대했을 것입니다. Есүсээс дамжуулаад энэ ертөнцийн эрх мэдэл хоосон зүйлсээ тэрээр найдаж 예수님께서 харж байсан. 이스라엘의 왕이 될 것을 기대했고요. Есүсээс Израилийн хаан болох нь уу гэд 근데 анзаарч байсан. 예수님께서는 정치적인 야심이 없는 거예요. Гэт найдаж байсан чи Есүсээс ус төр дээр ямар ч хүсэл сонирхолгүй байсан. 이 스가랴 유다가 Энэ Искарит Юдас 많이 고민을 했을 거 아니에요? айгүй олон зүйлийг бодсон байх тийм 예, ээ. 마귀가 이제 예수님을 팔려는 생각을 넣어줬다 그랬잖아요. Сатан Есүсийг зарах бодлыг түнд оруулсан гэж 근데 байгаа. 예수님이 그렇게 잘해주시잖아요. Гэтэл Есүс эзэн өөрт нь тийм сайн хандаад байгаа. 스가랴 유다도 양심이 있기 때문에 계속 갈등을 했을 거란 Тэр 말입니다. Искарит Юдас мэс чанар байсан учраас үргэлж дотор нь зөрчилтөө байсан 그래서 байна. 예수님 따라가 별 볼 일 없어요. Өө Есүсийг ингээд дагаад яваад байх юм бол өлтөө юмд хүрэхгүй юм байна. 더 늦기 전에 돈이라도 챙기자. За одоо угаасаа оройтхоос өмнө 예수님 мөнгөтэй 3년 반 따랐지만 정말 얻어진 게 하나도 없잖아. Есүсийг 3 жил хагас даглаа олж авсан юм алга байна. 얼마라도 챙기자. Нэг хидэгч болохоо олоод авчи. 그런 마귀가 넣어준 생각에 이제 계속 육신의 생각이 올라왔을 겁니다. Гэт сатаны өгсөн мах бодын бодол орж ирсэн байна. 근데 양심은 뭐라고 얘기했겠어요? Харин мэс чанар нь нөгөө талд нь юу гэж хэлсэн бэ? 어떻게 너 그럴 수 있니? Чи яаж ингэж чадна вэ? 예수님이 얼마나 너를 사랑하시니? Есүс эзэн чамайг ямар их хайрласан бэлээ? 안 돼. 그럴 수 없지. Болохгүй ингэж болохгүй штэ. 계속 갈등했을 거란 말이에요. Үргэлж дотор нь зөрчилтөөл байсан байна. 그런데 결국 유다가 허락했습니다. Гэхдээ эцэстээ Юдас өөрөө зөвшөөрсөн. 마귀가 넣어준 생각을 딱 그걸 붙잡잖아요. Сатаны оруулж өгсөн бодлыг шууд зураад авдаг. 어느 순간에 그 결심을 했을까요? Ямар мөчөд тэр шийдвэрийг гаргаж чадв? 네. 결국 갈등에서 딱 선택하는 그 잘못된 선택을 하는 그 순간이 있을 거란 말입니다. Тэр ингэж зөрчилдөж байгаад яг тэр буруу сонголтыг хийх мөч байсан байгаа. 마태 허른조로가 Матай 26 마태 허른조로가긴 아론두루스 아론조로가 Матай 26-гийн 14-өөс 16. 자 보십시오. За харъя. 마태복음 26장 보시면은요. Матай 26 дугаар бүлэг харвал 6절부터 쭉 보면 마리아가 예수님께 그 300데나리에 갇혀 있는 옥합을 깨서 부어드리는 그 사건이 쭉 나옵니다. за 6 дугаар ишлэл дээрээс эхлээд Мария Есүс эзэн 300 динарын үнэтэй үнэрт тосыг хаглаад өргөж байгаа тухай гарч байгаа. 아까 요한복음 12장에서 똑같은 내용이 있었습니다. Ажил Иохан 12 дугаар бүлэг адилхан агуулга гарсан. 예. 8절 보세요. 8-ыг харъя. 7절 보세요. 7절. 7-ыг харъя. 7절 8절 읽어주세요. 7-8-ыг уншиж өгье. Их үнэтэй тос бүхий гөлтөгнөн сав барьсан эмэгтэй түүн дээр ирээд түүнийг хооллохоор тухлахад толгойд нь тосоо цутгав. Шавнар нь хараад зэвүүцэж юунд ийм үрэлгэн байна вэ? 예. 아까 말씀드린 그 사건이잖아요. Аль руу хэлсэн тэр үйл явдал байна. 예. 자, 14절 보세요. За 14-ыг харъя. 그때에 Тэр үед 12 중에 하나인 가룟 유다라는 자가 대제사장에 가서 말하되 12-ийн нэг Искарит Юдас ахлах тахилч нарт очиж 이 보십시오. хардаа. 마리아가 예수님께 300대를 갇혀 있는 옥합을 깨서 예수님의 장례를 기념할 그때에 그 사건 이후의 그때입니다. Тэгэхээр Мария Есүс эзэндээ 300 динар их үнэтэй тосыг авчираад одоо өөд болоход нь бэлдэж байгаа тэр үед яг тэр үйл явдал басны дараа 아론타와 아론조로가 읽어주십시오. 15 уншиж өгье. Түүнийг та нарт барьж өгвөл та нар надад юу өгмөр байна гэхэд тэд түнд 30 мөнгөн зоос дэнслэв. Тэр мөчөөс эхлэн Есүсийг барьж өгөх аятай завшааныг тэрээр эрэлхийлж эхлэв. 아론조로가 되려 저가 그때부터 예수를 넘겨줄 기회를 찾더라. Тэр мөчөөс эхлэн Есүсийг барьж өгөх аятай завшааныг эрэлхийлж эхлэв. 예. 정말 그 어떤 잘못된 결정을 하는 그 순간 있잖아요. Тэгэхээр ямарваа нэгэн буруу сонголтыг хийх цаг мөч гэж би 그렇게 예수님의 말씀을 또 그 마리아의 그 믿음에 대해서 예수님이 하신 말씀을 듣고도
이 스가랴 유다는 결국은 잘못된 선택을 하는 거예요. Есүс эзэн Мариагийн итгэлийн талаар хэлж байгаа үгийг сонссон хэрнээ яг л тэр үйл явдлын дараа шууд буруу сонголтыг хийж байгаа. 자기 의지, 자기 스스로 선택한 거다 그 말입니다. Өөрийнхөө хүслээр өөрийнхөө сонголтоо сонгосон гэсэн үг. 선택에는 결과가 따라옵니다. сонголтын дараа хариуцлага шууд ирдэг. 유다의 그 어리석은 선택의 결과가 이렇습니다. Юдагийн муухаг сонголтын хариуцлага үр дүн нь ийм байгаа. 마태 28인 꼬라스타오 Матай 27-гийн 3-5 байна. 읽어주세요. Уншиж өгье. Түүнээс урвсан Юдас түүний яллагдсныг хараад харуулсаж 30 мөнгөн зоосыг ахлах тахилчид болон ахлагчдад буцаан өгч би гимзэмгийн цуснаас урвснараа нүгэл үлдлээ гэхэд тэд энэ бидэнд хамаагүй өөрөө мэд гэв. Юдас мөнгөн зоосыг сүм дотор чулуудан зайлан явж өөрийгөө дүүжилжээ. 자, 스가랴 유다 얼마나 불쌍합니까? Скат Юдас ямар өрөвдөлтөй хувь 그렇게 тавьсан бэ? 사랑했던 돈을 이제 주었습니다. Тэгэж их хайрлаж гамандаг мөнгөө өөрийн болгочлоо. 은 30은 그 당시 예수님이 세상에 오실 당시에 성인 노예 한 사람의 몸값이었습니다. Нэг 30 мөнгөн зоос гэдэг маань өөрөө Есүс эзний амьдарч байх тухайн үед насанд хүрсэн хүний нэг ажлын хөлс байсан. 그 돈을 약속대로 받았지만 유다는 바로 후회하잖아요. Тэр мөнгийг яг л амлалтынхаа дагуу авсан боловч Юдас аваад шууд харамсдаг. 그는 그 돈을 다시 대제사장들에게 던져버렸잖아요. Тэр мөнгийг өөдөөс нь аваачаа дахилчдад цацаж хайдаг. 그러나 그렇게 친밀하고 유다와 한마음일 것 같은 대제사장과 장로들은 나다 함하고 네가 알아서 해라고 이제 그때부터는 스가랴 유다를 완전히 이제 아무 상관없는 사람 취급하잖아요. Тэгэж их дотн байж яавал одоо арга чарга хайж хамтдаа толгой гашлгаж байсан тэр урагч тахилч нар одоо надад хамаагүй чи өөрөө мэдээд хий гэж шууд хайж байна. 스가랴 유다는 이용만 당한 거예요. Скарат Юдас зүгээр л ашиглагдчихсан. 가장 불쌍한 사람이 돼버렸죠. хамгийн өрөвдөлтөй хүн 오전을 болчихж байгаа. 보십시오. 5 дээрээс харъя. 유다가 은을 성소에 던져놓고 물러가서 스스로 목매어 죽은지라. Юдас мөнгөн зоосыг сүм дотор чулуудаа зайлан явж өөрийгөө дүүжилжээ. 예, 자기의 그 어리석음이 너무나 미웠겠죠. Өөрийнхөө тэр мунхаглал үнэхээр одоо дургуун хүрсэн баг. 그리고 결국은 또 스스로 자살을 선택해버린 거예요. Тэгээд эцэстээ өөрөө бас өөрийнхөө амийг хороохоо сонгосон байна. 예, 참, 얼마나 이게 어리석습니까? Үнэхээр ямар одоо мунхаг үйлдэл вэ? 순간적인 그 돈의 욕심에 정말 잘못된 선택을 했는데 그 결과는 결국은 구원받을 수 있는 기회도 잃어버렸죠. Хормын доторх одоо хором мөчт одоо бий болсон тэр мөнгөний шунал нь эцэстээ өөрийг нь боомлж аврагдах боломжийг хүртэл өөрөөс нь зайлуулсан. 그리고 Тэгээд 일치 사도라는 그 귀한 직분 하나님께 쓰임 받을 수 있는 그 직분도 그는 잃어버렸습니다. тэр элч гэдэг тийм эрхэм бурханд ашиглагдах боломжоо хүртэл алдсан. 이후에 사도들이 기도하고 마띠아를 또 스가랴 유다를 대신해서 이제 사도로 세우지 않습니까? За үүний дараа Скарат Юдасын оронд элч нар хамтдаа залбирч байгаад Матай гэдэг хүнийг оронд нь томилдог. 자, 스가랴 유다는 마귀에게 속았습니다. Скарат Юдас сатаанд хуурсан. 대제사장과 장로들에게 이용당했습니다. Их дахилч нар болоод ахлагчдад ашиглагдсан. 그러나 스가랴 유다는 핑계 댈 수 없습니다. Гэхдээ Скарат Юдас шалтак тоож 유다가 харахгүй. 스스로 허락했다고 돼 있죠? Юдас санаа нийлж 스스로 선택한 거예요. өөрөө санаа нийлээ сонгосон. 예, 그래서 결국은 망한 겁니다. Тэгээд эцэстээ сүрсэн. 자, 하나님께서는 모든 사람에게 자유 의지를 주셨다고 그랬죠? За бурхан эзэн маань өөрөө бүх ил хүмүүст чөлөөт сонголтыг өгсөн гэж байгаа. 자, 창세기 2장을 보시겠습니다. Эхлэл 2-оос харъя. 창세기 2장 15절부터 17절입니다. За эхлэл 2-ын 15-аас 17 읽어 주십시오. уншиж өгье. Эзэн бурхан хүнийг авчирч Эден цэцэрлэгийг арчлуулан сахиулахаар тэнд суулгав. Тэгээд эзэн бурхан тэр хүнд тушаан. Чи энэ цэцэрлэгийн аль ч модны жимсийг идэж болно. Харин сайн мөнгө мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй. Түүнээс эзэн тэр өдөртөө л чи зайлшгүй үхнэ гэв. 자, 15절. 하나님은 아담에게 에덴 동산을 다스리며 지키라고 하셨습니다. За 15 дугаар эшлэлдэр бурхан Адамд Эден цэцэрлэгийг арчилж сахиа гэж хэлсэн. 아직 예화를 창조하시지 않고 아담 혼자 있는데도 하나님은 에덴 동산을 지키라고 하셨습니다. Хараахан Яваг бүтээгээгүй байсан Адамыг ганцаараа байхад нь бурхан Эден цэцэрлэгийг сахиа гэсэн. 왜요? 마귀가 있었기 때문입니다. Ягаад гэвэл тэнд сатан байсан 그리고 учраас. 16절 보십시오. Тэгээ 16 дээр 자,
하나님이 아담에게 말씀하십니다. Тэгээд эзэн бурхан Адамд 동산 тушааж 각종 나무의 실과는 네가 임의로 먹되 чи энэ цэцэрлэгийн альч модны жимсийг нь идэж болно. 아론들대로 선악을 알게 나무 실과는 먹지 말라. 네가 먹는 날에는 정령 죽으리라 하십니다. Харин сайн мөг мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй түүнийг эзэн тэр өдөртөө чи зайлшгүй үхэн гэсэн байна. 자, 네가 다른 열매들은 네가 임의로 네가 알아서 먹고 싶으면 먹고 싶지 않으면 안 먹어도 된다. 임의로 먹되. За тэгэхээр цэцэрлэгт байгаа энэ бусад аль ч модны жимснээс чи идэж болно. Өөрөө идэхийг хүсвэл идээд идэхгүй бол идэхгүй ч байж өөрийнхөө хүслээр сонгоо. 그러나 선악을 알게 하는 실과는 절대로 먹으면 안 된다. Харин сайн мөг мэдүүлэгч модны жимснээс бол огтхон чи 제가 идэж болохгүй. 한국에서요 한 청년 구원받지 않은 사람인데 한 청년을 상담하면서요 이 에덴 동산 선악과 사건을 설명을 할 때요 자유 의지를 주셨다라는 그 부분을 막 설명하고 있었습니다. За Солонгост нэгэн аврагдаагүй залууд үг сонсоод ингээд энэ хүү эдийн цэцэрлэгийн талаар үйл явдлыг тайлбарлаж байхдаа бурхан хүнд чөлөөт сонголтыг энхүү өгсөн юм а гэж хэлсэн. 그런데 그 청년이 아니 성경에 자유의지라는 어떤 그런 말이 어디 나오냐고 물어보더라고요. За гэтэл нөгөө залуу маань Библи чинь яг хаана нь ийм чөлөөт сонголтыг өгсөн гэдэг үг гардыг 예, бэ? 정확하게 그런 단어는 안 나오지만 Яг тодорхойлоод нэг ийм үг гарахгүй 제가 이 байгаа ч 16절, 17절을 가지고 설명을 해드렸어요. би энэ 16, 17 дугаар ишлэлээр 한번 тайлбарлаж 보세요. өгсөн. За хардаа. 하나님이 아담에게 말씀하셨습니다. Эзэн бурхан Адамд тушаасан. 동산 각종 나무의 실과는 네가 임의로 먹되 Энэ цэцэрлэгийн альч модны жимсийг чи идэж болно. 17절 선악의 나무 실과는 먹지 말라. Харин 17-оор сайн мөг мэдүүлэгч модны жимснээс идэж болохгүй. 자, 여기에 자유의지라는 의미가 있어요, 없어요? 그러니까 Энэ хоёр өгүүлбэрт чөлөөт сонголт гэдэг үг байна уу байхгүй юу гэсэн чинь. 있네요. 금방 이해를 하더라고요. Тэр хүндсэн залуусандаа байна гэж 예, ойлгосон. 먹고 싶으면 먹고 Чи эдгийг хүссэн бол ид, 먹고 싶지 않으면 안 먹어도 되는 거예요. эдгийг хүсэхгүй бол идэхгүй ч байж болно гэсэн. 예, 사과를 좋아하는 사람은 사람을 먹고 Аль нь дуртай юм бол альмаа ид. 예, 사과를 안 좋아하는 사람은 안 먹어도 되는 거예요. Аль нь дургүй хүн бол идэхгүй л байхад болно шүү дээ. 그러죠? Тийм ээ? 예, 임의로 먹어라. Өөрийнхөө хүслээр идэж болно. 그러나 선악과는 Гэхдээ 절대 먹으면 안 돼. сайн мөг мэдүүлэгч модноос юмс огтонч идэж болох. 하나님께서 금하셨잖아요. Бурхан энд хориглосон. 예. 처음부터 하나님은 사람에게 자유 의지를 주신 거예요. Тэр анхнаасаа бурхан өөрөө хүнд чөлөөт сонголтыг өгсөн байгаа. 예. 하나님을 믿을 수도 있고 Бурханд итгэж ч болно, 하나님을 거부할 수도 있는 거예요. Бурханаас татгалзаж ч болно. 하나님을 사랑할 수도 있고 하나님을 대적할 수도 있는 거예요. Бурханыг хайрлаж ч болно, Бурханы эсрэгцэж ч болно. 하나님 말씀을 듣고요. Бурханы үгийг сонсоод 그 말씀에 순종할 수도 있고 말씀에 불순종할 수도 있는 거예요. тэр үгэнд нь дуулууртай ч байж болно, үгэнд нь дуулуургүй ч байж болно. 왜요? Яагаад вэ? 하나님은 진정한 믿음과 진정한 사랑을 하기를 원하시는 겁니다. Бурхан хүнээс жинхэнэ итгэл болоод жинхэнэ хайрыг өөрийг нь хайрлаарай гэж. 마귀가 예화를 유혹해서 넘어졌잖아요. Сатан Еваг өргөцснээр унагадаг. 또 예화는 또 아담을 넘겨뜨렸어요. Мөн Ева Адамыг унагадаг. 결국은 그들은 핑계대지 않습니까? Эцэстээ тэд нар шалтак тоочдог шүү дээ. 예화는 뱀이 나에게 먹으라 해서 먹었습니다. Ева хэлэхдээ энэ могоо намайг идгсэн 아담은 뭐라고 얘기합니까? харин Адам юу гэж хэлж байгаа? 예, 하나님께서 내게 주신 저 여자가 나에게 주면 내가 먹었습니다. Бурхан таны надад өгсөн тэр эмэгтэй намайг идгсэн болохоор би идсэн юм аа. 비겁하죠. Олчгоор байгаа зү 예? 사실은 자기가 선택한 거예요. Яг үнэндээ өөрөө сонгосон баггүй. 그렇지 않습니까? Тийм биш үү гэж юу? 마귀가 예화를 유혹했습니다. За Сатан Еваг өргөцсөн. 그러나 예화가 스스로 허락한 거예요. Харин Ева өөрөө тэрнийг хүлээн зөвшөөрсөн. 가라돈 유다가 허락한 것처럼 Искариотын Юдас хүлээн зөвшөөрсөн шиг 예화도 자기 의지를 가지고 마귀의 그 유혹을 선택한 거다 그 말입니다. Ева згсэндээ өөрийнхөө сонголтын үндсэн дээр Сатаны өргөтөлтийг 아담도 сонгосон. 마찬가지죠. Адам гэсэндээ адилхан. 예와 아내가 눈물을 흘리면서 같이 먹자고 했을지라도 Ева эхнэр нь бүр уйлан байраад хамтдаа идья гэж хэлсэн ч 하나님 말씀을 직접 받았지 않습니까? Бурхны үгийг шууд өөрөө сонссон. 예, 거부할 수 있는 거예요. Тийм болохоор татгалзаж болох л байсан. 그런데 Гэхдээ 아담도 허락한 거예요. Адам ч хүртэл зөвшөөрсөн. 무슨 뜻입니까? Чи одоо юу гэдэг байгаа вэ? 하나님 말씀에 불순종하는 쪽으로 자기가 선택했다 그 말입니다. Бурхны үгэнд дуулуургүй байх талыг нь өөрөө тэр сонгосон гэсэн үг. 예,
핑계 댈 수 없는 거예요. Тэгэхээр шалтгаан тоочих боломжгүй гэсэн. 누구 때문에 뭐 때문에 어쩔 수 없었습니다. Хинээс болоод юунаас болоод би яаж чадаагүй юм аа? 아닙니다. Үгүй ээ. 방금 말씀드린 것처럼 Лрон хэлсэн шиг 스가랴 유다도 마귀의 유혹에 잘못된 선택 안 할 수도 있었어요. Искарат Юдас сатаны уруу датлахыг нь авчгаад буруу сонголтыг хийхгүй ч байж болох байсан. 예와도 아담도요. Евач, Адамч 예, 유혹이 있었지만은 уруу датлахад орсон ч 하나님 말씀에 순종하는 쪽을 선택할 수도 있었던 거예요. Бурхны үгэнд дуулууртай байх талыг нь сонгож болох л байсан. 핑계대고 있지만 그것은 이유가 안 되는 겁니다. Шалтгаан болгож хэлж байгаа ч тэр нь шалтгаан болж чадахгүй. 스스로 자기가 선택한 거예요. Өөрөө сонгосон юм. 이스라엘 역사에 악한 왕 중에 아합 왕이 있습니다. За Израильчүүдийн хорон муу хаанууд доноос Ахаб хаан байгаа. 그 아합 왕은 결혼을 잘못했어요. Тэр Ахаб хаан буруу хурмаа хийсэн. 이세벨이라고 하는 그 악한 여자를 이방 여인을 아내로 맞이했기 때문에 아합은 정말 이스라엘에서도 대표적인 악한 왕으로 그는 기록됐습니다. Изебел гэдэг харийн эмэгтэйг сонгож авснараа өөрөө тэр хүн сонгоснороо хорон муу хаан болж бичигдэж үлдсэн баг. 그런데 하나님께서는 Гэхдээ бурхан 그 이세벨 때문에 아합이 악한 왕이 되었다라고 말씀하지 않으셨습니다. Изебелээс болоод Ахаб хорон муу хаан болсон юм а гэж хэлээгүй. 분명히 그 여인의 정말 그 영향이 있었지만은 Гарцаагүй тэр эмэгтэй хүний үр нөлөө мэдээж байсан ч 결국 아합 왕 스스로 결국은 자기 의지를 가지고 잘못된 선택을 했다라고 말씀하는 거예요. эцэстээ үр дүнд нь Ахаб хаан өөрөө өөрийнхөө сонголтоор буруу сонголтыг хийсэн юм а гэсэн үг. 닉두게르 핫 허르니 1-р хаад 21-ийг харцгаая. 닉두게르 핫 허르니긴 허른타우 1-р хаад 21-ийн 25. 닉두게르 핫 허르니긴 허른타우 페이지 얘기해 주세요. За хуучин гэрээ 414 гаруйсан. 허르니긴 허른타우 21-ийн 25 읽어주세요. уншиж өгье. Эзний мэлмид ёрын мууг үйлдэхээр өөрийгөө худалдсан Ахаб шиг хүн үнэндээ байсангүй. Түүнийг ихнэр Изебел нь уруу татсан юм. 자, 그 악한 이세벨에게 충동받았다라는 것을 말씀합니다. Ихнэр Изебелээсээ уруу татлахыг асан гэж хэлж байна. 그런데 또 보십시오. За дахиад харъя. 아합과 같이 스스로 팔려 여호와 보시기에 악을 행한 자가 없으면 Эзний мэлмид ёрын мууг үйлдэхээр өөрийгөө худалдсан Ахаб шиг хүн үнэндээ байсангүй. 그 아내에게 충동받은 것은 사실입니다. Ихнэр Изебелдээ уруу татагдсан нь үнэн. 마귀의 유혹을 받은 건 사실입니다. Сатаны өрхөнд орсон нь үнэн. 그런데 스스로 허락한 거예요. Гэхдээ үүнийг өөрөө сонгосон юм. 예, Тийм ээ. 핑계댈 수 없는 거예요. Шалтгаан тоож гарахгүй. 우리는 어떻습니까? Бид нар ямар вэ? 우리에게도 하나님께서 완전한 의지를 주셨잖아요. Бидэнд ч мөн адил бурхан чөлөөт сонголтыг өгсөн. 우리는 그 의지를 가지고 살아가면서 선택하고 결정합니다. Бид тэр чөлөөт сонголтынхоо үндсэн дээр амьдардаг, өөрөө сонгодог, шийдвэрлэдэг. 예, Тийм ээ. 정말 올바른 이 선택을 해야 됩니다. Тэр үнэхээр зөв сонголтыг хийх хэрэгтэй. 마귀가 스가랴 유다를 유혹했습니다. Моёрынс Скарат Юдас 아담 예화를 유혹했습니다. Адам Ева хоёрыг өргөтөж уруу татсан. 결국은 하나님 앞에 불순종한 쪽으로 어리석은 선택을 하도록 충동했습니다. Эцэстээ бурхны өмнө дуулуургүй байж буруу муухай сонголтыг хийх талаас нь уруу татсан. 마귀는 수천 년 동안 사람을 연구하고 있습니다. Сатан бол хэдэн мянган жилийн туршид хүнийг судалсаар яваа. 목적은 하나입니다. Нэг л зорилготой. 그 영혼을 망하게 하는 것이 목적인 거예요. Тэр сүнсийг сүрүүлэх нь түүний зорилго. 구원받지 못하게 해방을 하고요. Аврагдаж чадахгүй байхад нь саад тавьж 구원받은 영혼은 그 믿음을 넘겨뜨리는 것이 또 마귀의 목적인 거예요. харин аврагдчихсан сүнсийн итгэлийг нь унгаж бүдрүүлэх нь сатаны зорилго. 그래서 사람을 연구하는 거예요. Тийм учраас хүнийг байнга судалж байдаг. 무엇에 약한지, Энэ сул тал нь юу юм? 어떤 것이 잘 먹히는지 계속 그는 연구하고 있는 거예요. Алийг нь өгвөл илүү бүдэрч унах вэ гэдгийг нь байнга судалж байдаг. 그 중에 마귀가요 잘 써먹는 것이 바로 세 가지가 있어요. За энэ олон өргөтөлтүүд дундаас сатаны хамгийн сайн ашигладаг 3 зүйл 첫 байна. 번째는요 Эхнийх нь 물질 돈입니다. эд хөрөнгө мөнгө байгаа. 물질 돈을 통해서 유혹하는 거예요. Эд хөрөнгө мөнгөөр дамжуул тэр хүнийг уруу 두 татдаг. 번째는요 Хоёр дахь нь 이성입니다.
эсрэг хүсдэн байгаа. 남녀에게 공통되게 있는 육신의 욕구 중에서 이성의 욕구가 있잖아요. Эрэгтэй эмэгтэй хүмүүс бүгдэнд нь байдаг мах бодны хүсэл тачаал нь эдгээр эсрэг хүсэндээ тэмүүлэх 그리고 сэтгэл. 세 번째 있잖아요. Тэгээ гурав дахь нь 명예심입니다. нэр төр. 자기를 드러내보지 않아요. Өөрийгөө илүү илчлэх 쉽게 гэсэн. 말하면 교만한 기질입니다. Өөрөөр хэлэх юм бол бардам зангин. 그걸 통해서 이 영혼들을 넘겨뜨리려고 하는 거예요. Энэ гурван одоо төлөөлөл болсон зүйлсээр сүнснүүдийг 성경에서요. бүтгэх Библиэлд ч гэсэн 이런 유혹을 받고 결국은 자기가 어리석은 선택을 함으로써 정말 하나님 앞에 저주를 받고 또 그 신앙이 넘어지고 죄를 짓고 하는 그런 사례가 많이 나옵니다. ийм муруу татлагад ороод эцэстээ өөрийнхөө буруу сонголтоор гим нүгэл хийгээд бүдрээд холдоод явж байгаа одоо тохиолдолд олон гардаг. 예, 한번 성경에서 찾아보겠습니다. За Библиэсээ харж үзье л да. 여호수아 Йошуа 덜더 7. 여호수아 덜덕이 허르. Йошуа 7-гийн 20 байна. 자, 허르니. 20-21. 예, 아간 이야기입니다. За Аханы түүх байгаа. 예, 여리고성을 하나님의 능력으로 이제 무너뜨리고 승리했잖아요. Ирэхо цайзыг бурхны хүч чадлаар нураагаад ялсан. 그런데 아간이라는 사람이 도적질을 하잖아요. Гэхдээ Ахан гэдэг хүн дараа нь хулгай хийчихэж байгаа. 그래서 아이성 전투에서 이스라엘 사람들이 패하고 말죠. Тэгээд ай цайзын тулаанд Израильчууд ялагддаг. 그래서 36명이 죽고 결국 이스라엘 사람들이 이제 사기가 완전히 꺾어지는 그런 사건이었어요. Ингээд 36 хүн өөд болоод Израильчүүдийн одоо тэр сэтгэл нь бүрэн ингээд хямралд орсон. 원인이 뭔지를 살펴보니까 Тэр энэ үйл явдлын шалтгаан нь юу вэ гэд ажиглаад үзсэн чинь 아간의 범죄가 있었어요. Аханы нүгэл явж байгаа. 덜덕이 허르니 7-гийн 20-21 읽어주세요. уншиж өгье. Тэгэхэд нь Ахан Йошуад хариулсан нь үнэхээр би Израилийн бурхан эзний эсрэг нүгэл үлдсэн. Миний хийсэн хэрэг гэвэл олдсон дотор шинарын гоёмсог өмсгөл 200 шикел мөнгө болон 50 шикел жинтэй алтан гулдмай байхыг би үзээд шунхаарч авсан. Үзэгтэн тэдгээр зүйлс миний майхан дотор газарт булаастай доор нь мөнгө нь байгаа гэв. 예, 멋있는 외투 한 벌, Юу вэ? Нэг гоёмсог нэг гадуур өмсгөл 은 200세겔과 50세겔 중에 금덩이 하나. 200 шикел мөнгөн болон 50 шикел жинтэй алтан гулдмай. 그러니까 금은과 이 외투 한 벌을 훔쳐서 그것을 이제 장막 밑에다 숨겨놨다는 거예요. Тэгэхээр алт мөнгө тэгээд нэг гадуур гоёмсог өмсгөлийг нуугаад тэр майхныхаа доор булаа тавьсан байна. 예, 첫 번째 가나안 전쟁의 승리에서 나오는 모든 것은 바로 하나님께 먼저 드려야 됐었거든요. Эхний цайзыг ялалтаас нь болж одоо олзон давсан бүхий л зүйлсийг бурханд өргөх ёстой байсан. 근데 자기 집의 장막 그 밑에다가 숨겨놨다. Гэхдээ өөрийнхөө гэрийн майхны доор нууцсан байсан. 이것이 하나님께서 다 드러나게 하셨죠. Үүнийг бурхан бүгдийг нь илчээж ил гаргасан. 그리고 여호와스는 온 이스라엘 백성들이 보는 앞에서요, 이 아감과 그에 속한 모든 사람이며 짐승까지 싹 다 끄집어내서 저주를 내리게 하는 거예요. Ингээд бүх Израильчүүдийн нүдний өмнө Аханд харьяалалтай одоо адгуус амьтад болоод эд хөрөнгийг нь бүгдийг нь ингээд цуглуулж байгаа дээр нь хараалыг болгодог. 24절부터요. 24-өөс 26절까지. 26 хүртэл 읽어주세요. уншиж өгье. Ингээд Йошуа бүх Израилийн хамтаар Зерагийн хүү Ахан болон мөнгө, өмсгөл, алтан гулдмай, мөн түүний хөвгүүд, охид, үхэр, илжиг, хонь, майхан хийгээд түүнд байсан бүхнийг авч Ахорын хүндэд авчирв. Йошуа чи бидэнд лай болсны адил өнөөдөр эзэн чамд лай тарина гэлээ. Ингээд бүх Израиль тэдэнд рүү чулууд шидлэв. Тэдэнд рүү чулуудсны дараа галтан шатав. 26절까지 읽었어요? Аний. 26. Тэгээд Аханы дээр том чулуун аваа босгоно нь энэ өдрийг хүртэл байсаар байна. Ийхүү эзэн нүүр буруулахаа болж түүний догшин уур хилэн намдав. Тиймээс тэр газар энэ өдрийг хүртэл Ахорын хүндээ хэмээн нэрлэгцээр иржээ. 아골 골짜기라는 뜻은 괴로움의 골짜기라는 뜻입니다. Ахорын хүндээ гэдэг үгийн утга нь өөрөө зовлонгийн хүндээ гэсэн утгатай. 자, 왜 아간이 범죄했는데 그 집안 온 식솔까지 다 저주를 받았을까요? Ягаад Ахан ганцаараа гим нүгэл үйлсэн байхад гэр бүлийнхэн болоо эд хөрөнгө нь бүгдээрээ одоо шийтгэлийг авсан бэ? 아간의 가족들도 그걸 알고 있었어요. Аханы гэр бүлийнхэн ч үүнийг мэдэж байсан баг. 자기들 집 한 가운데다 그것을 숨겼습니다. Өөртөөхөө амьдарч байгаа майхныхаа яг голт нь аваачаад хамт нуусан баг.
같이 훔치지 않았다 하더라도 그것을 알고 있고 그것을 묵인한 거예요. Хамтдаа очиод оролцоод хулгайлж авчраагүй ч түүнийг нь мэдээ сонсож байсан. Тэгээд амаа амьхаа чимээгүй байсан. 하나님을 속일 수는 없었어요. Бурхныг хуурах боломжгүй. 결국은 하나님 앞에 저주를 받은 겁니다. Ингээд эцэстээ Бурхны өмнө бүгдээрээ хараагдсан. 아간이 하나님의 말씀을 몰랐을까요? Ахаан Бурхны үгийг мэдэхгүй байсан болов. 여호수아는 온 이스라엘 백성들에게 명령했거든요. Йошуа бол бүх Израильчуудад тушаасан. 이 여리고 성에서 나오는 모든 소사는 바로 우리 하나님께 드리는 것이다. Энэ Ирохо цайзаас гарч ирж байгаа бүхий л олзыг эхлээд Бурханд өргөх ёстой. 그것을 아간도 잘 알고 있었을 것입니다. Үүнийг Ахаан ч маш сайн мэдэж байсан. 그런데 결국은 자꾸 어리석은 선택을 합니다. Гэхдээ эцэстээ өөрөө мунхаг сонголтыг хийсэн байна. 자, 엘리사 선지자의 시종이었던 게하시 사건도 알죠? За Илиша иш үзүүлэгчийн зарц байсан Гехазыг мэдэх баха. 나아만 문둥병자의 병을 엘리사는 고쳐줍니다. Нааман гэдэг уйман өвчтөй байсан жанжны өвчнийг нь Илиша эдгэж өгдөг. 요단강에 7큰 몸을 씻으면 그 병이 낫는다라고 얘기해주죠. Йордонгол 7 удаа булгах юм бол на өвчин чи эдгнэ гэж хэлсэн. 나만이 주변 사람들의 권면을 듣고 그대로 순종했더니 어린아이 살처럼 깨끗하게 낫잖아요. За Нааман нэргэн тойрныхоо хүмүүсийн үгийг сонсоод яг тэрний үгийн дагуу хийхэд бяцхан хүүхдийн арьс шиг болж өөрчлөгддөг. 나만은 너무 감사하고 기뻐서 엘리사에게 많은 보물과 선물을 주려고 했지만 엘리사 어떻게 했습니까? Нааман маш их баярлаж талархсандаа Илишад маш их бэлгэсэлтийг барих гэсэн боловч Илиша яадаг вүлээ? 아니죠. 거부하죠. Үгүй гэж татгалцдаг. 나는 받지 않겠다. Би яахгүй. 예. 그런데 그 모습을 지켜보던 게하시. Гэтэл тэр үзэгдлийг хараад зогсож байсан Гехаз 예, 속이 막 터졌을 거예요. доторх нь бүр ингээд давчтаа дэлбэрхжсэн баг. 아니 준다는 보물을 왜 안 받아? Үгүй одоо өгөх гээд аваад ирсэн эд хөрөнгөд яхаар авдаг. 예. 결국은 나아만이 이제 자기 나라로 돌아가는데 게하시가 쫓아가가지고 거짓말을 하지요. Эцэстээ Нааман бүх юм аваад өөрийнхөө нутаг руу буцаж байхад Гехаз хойноос нь гүйж очиод худлаа ярьдаг. 헐도가리 핫 타우. 2 дугаар хаад 5-ыг харъя. 자, 타윙. 허르닉, 허르허이르. За 21 22. 자, 이 게하시가 거짓말하는 거예요. Гехаз худлаа ярьж байгаа. 자, 허르가서 허르허이르. 20-22 байна. Уншиж өгье. Бурхны хүн Илишагийн зарц Гехаз үзэг тун энэ Арам хүн Нааманы авчирсан эд зүйлсийг гараас нь аваагүйгээрээ миний эзэн түүнийг өршөөн хэлтрүүллээ. Иймд эзэн амьд би түүний анаас гүйн очиод түүнээс ямар нэгэн юм авсугай гэв. Ингээд Гехаз Нааманыг нэхэж отов. Араас нь нэг хүн гүйн ирж байгааг Нааман хараад түүнтэй уулзгаар тэрэгнээс буун ирж бүх юм сайн уу гэхэд гэв. Гехаз бүх юм сайн. Миний эзэн намайг илгээж хэлүүлэхдээ үзэгтэн иш үзүүлэгч хөвгүүдээс 2 залуу Ефраимын уулгар нутгаас над руу дөнгөж сая ирлээ. Тэдэнд 1 талант мөнгө бас 2 ээлжийн хувцас өгөөч гэсэн билээ гэв. 자, 내가 기쁠 곳 쫓아가서 내가 받아내리라. Би очиод түүнээс ямар нэгэн юмыг авсуугаа. 예, 참 대단한 결심이죠. Бүр айгу мундаг шийдвэр 그리고 гаргаж 가서 байгаа. 거짓말합니다. Тэгээ очиод бүр худлаа ярьж байгаа. 우리 엘리사 선지자가요. Манай Илиша иш 손님이 үзүүлэгч 왔대요. нэг 근데 зочинтой 오늘 한 байгаа. 달을 옷 2벌을 달랍니다. Тэгээ танаас 1 талант мөнгө бас 2 ээлжийн хувцас өгөөч гэж байна. 23절에는 나아만이요. 아니 2 달란트 받으라고. 23 дээс харах юм бол Нааман 2 талант авч биш 3 талант 그리고 2-ыг 5달란트 ав. 줍니다. Тэгээ дээрэс нь хувцас өгдөг. 24절 보십시오. 24-ыг харъя. 언덕에 게하시가 그 물건을 두 사안에서 취하여 집에 감추고 Тэд толгод дээр ирээд Гехаз өнөөх зүйлсийг тэдний гараас авч гэртээ оруулан тавиад тэр хүмүүсийг буцаасан тэд явцгаав. 아간하고 똑같죠. Одоо сулгас зүйлээр нууж гэж байгаа. Энэ Ахаантай яг адилхан. 예, 딱 숨겨놓고. Гэртээ авчираач оруулаад нууцсан байна. 그런데요. Гэхдээ 하나님의 사람 엘리사를 속일 수는 없는. Бурхны хүн Илишаг хуурч чадахгүй.
25-аас 27 хүртээ 25-аас 27 хүртэл 읽어주세요. уншиж өгье. Харин тэр өөрөө орж ирэн эзнийхээ өмнө зогсов. Элиша түнд "Гехаз чи хаана байв?" гэхэд тэрээр "Таны зарч иш тийшээ явсангүй" гэж хэлв. Тэгтэл Элиша түнд "Нэгэн хүн чамтай уулзахаар тэрэгнээсээ буух үед миний зүрх чамтай хамт яваагүй гэж үү? Одоо мөнгө, хувцас, чидүүн, усан үзмийн талбай, хонь, үхэр, эм боолууд зэргийг авах цаг гэж үү? Тиймээс Нааманы уйман өвчин чамд болон чиний өр өдөнд мөнхөд наалдах болтугай" гэв. Тиймд Элишагийн хажуугаас гарч ирэхдээ тэрээр цас шиг уйман өвчтэй болжээ. 예, 이 거짓말하는 거죠. Худлаа ярьж байгаа. 예, 그런데 하나님은 다 알고 있는 거예요. Гэхдээ бурхан бүгдийг нь мэдэж байгаа. 그래서 나만에게 있던 문둥병이 이 게하시에게 갔다. Тиймээс Нааманд байсан уйман өвчин Гехазад очиж наалцсан байна. 예, 바로 저주받은 겁니다. Ерөөсөл харагдсан. 사도행전 5장을 보십시오. За, Үлс 5-аас харъя. 사도행전 5장. Үлс 5. 이 아나니아 삽비라 부부 이야기입니다. За, Анани Сапфир гэдэг хоёр эхнэр нөхрийн тухай гарч байгаа. 정말 사도들이 성령의 역사로 복음을 전하니까 구원받는 영혼들이 늘은 많이 새어나고 막 교회가 이제 막 커지기 시작했어요. Элчнэр ариун сүнсийн хүч чадлаар сайн мэдээ тараах мөчөд аврагдсан сүнснүүд маш их олширч одоо нэмэгцээр одоо чуулган томорсон байгаа. 예, 많은 형제 자매들이 자기 소유를 이제 아낌없이 이제 복음을 전하는데 형제 자매 섬기는데 내놓고 그렇게 서로 신앙생활을 했습니다. Олон ахын дүүс одоо энэ хүү сайн мэдээ болоод ахын дүүстөө үйлчлэх тал дээр өөртөөхөө эд хөрөнгийг зараад авчирч 이 아나니아 삽비라는 이제 부부인데요. харин Ананаа Сапфир хоёр эхнэр нөхөр хоёр. 그들이 이제 땅이 있었고 그 땅을 팔았습니다. За нэг өөрийн хувийн эзэмшлийн газартай байсан, газараа зарсан байна. 그리고 이제 그것을 복음을 위해서 교회를 위해서 내놓으려고 했는데 Ингээд үүнийгээ сайн мэдээний чуулганы төлөө өгөх гэхэд 예. 그걸 다 내놓기에는 너무 아까운 생각이 들었던 거예요. үүнийг бүгдийг нь өгөхээр хитрхи хайрын санагцсан. 그래서 그것을 얼마는 감추어 놓고 이제 이게 전부다라면서 내놓는데 그것 때문에 저주를 받은 거예요. Тэгээд түүнийхээ тодорхой хэмжээг нь одоо болж тавиад энэ хэмжээд өгөө гэд өгөх мөчөд тэрнээсээ болоод харагддаг. 1절부터 6절 1-6. 조금 길지만 읽어드리겠습니다. За жоох урт боловч би уншиж өгье. 자, 읽어주세요. Гэтэл Анания гэгч эхнэр Сапфиртайгаа хамт хөрөнгөө зарж өртгөөс нь өөртөө үлдээж үлдсэнийг нь элч нарын хөлд тавьжээ. Энэ тухай эхнэр нь бүрэн мэдэж байв. Харин Петр Анания зүрхч нь яагаад сатаанд автаж чи газрынхаа өртгөөс нуун ариун сүнсэнд худал хэлв. Худалдахаас өмнө тэр газар чинийх байсан биш үү? Зарагдсанаас хойш өртгөнч чиний л мэдэлд байгаагүй гэж үү? Яаж ийм зүйлийг зүрхэндээ сэдвэ? Чи хүнд биш харин бурханд худал хэллээ гэв. Үүнийг сонсмогцсон Анания газар унаж амьсгал хураажээ. Үүнийг сонссон бүхний дээр үлэмжийн айдас хурав. Залуус болон бусан түүнийг ороогоод газар гаргаж оршууллаа. 자, 땅을 팔아서 이제 빨을 판 돈이 있잖아요. За газараа зарсан мөнгөтэй болсон. 하나님께서 그 판 돈을 다 바치지 않았기 때문에 저주를 내렸을까요? Бурхан тэр зарсан мөнгөө одоо бүгдийг нь өргөөгүй болохоор хараасан юм болов? 예, 그게 아닙니다. Тэр биш ээ. 예, 바로 거짓말입니다. Худлаа ярихснаас болж. 꼬로데르 3 дээр 베드로가 가라되 아나니아야 어찌하여 사단이 네 마음에 가득하여 네가 성령을 속이고 땅값 얼마를 감추었느냐. харин Петр Анания зүрхч нь яагаад сатаанд автаж чи газрынхаа өртгөөс нөө ариун сүнсэнд худал хэлв. 4절을 보세요. 4-ыг харъя. 땅이 그대로 있을 때 네 땅이 아니더냐. Худалдахаас өмнө тэр газар чинийх байсан биш үү? 땅을 판 후에도 네가 임의로 그 돈을 할 수 있지 않았느냐 그 말. Мөн зарагдсанаасаа хойш өртгөн чиний л мэдэлд байгаа гэж үү? 예. 사람에게 거짓말한 것이 아니요 하나님께 거짓말한 거다. Чи хүнд биш харин бурханд худал хэллээ гэсэн байна. 참 이게 안타까운 겁니다. Энэ үнэхээр харамсалтай. 예, 자기 땅이었고 그걸 팔았으면 이제 판 돈이 있을 거 아니에요? Өөрийнх нь газар байсан түүнийгээ зарсан бол тэрний орлого нь орж ирнэ. 예, 내가 뭐 아론 사이를 이제 판 돈을 받았다. За би одоо 10 саяд зараад мөнгө авчлаа. 예, 내가 여기서 타운 사이를 예 하나님 앞에 드리겠습니다. За эндээсээ би 5 саяыг нь бурханд өгье. 그럼 아무 문제 없는 거예요. Ингээд яасан бол ямар ч асуудалгүй. 아론 사이 팔아서 그 중에 타운 사이를 하나님께 헌금했구나. 10 саяд зараад тэрнээсээ 5 саяыг нь бурханд өргөл болгосон байна. Гэхэд л болно. Гэхдээ харъя. 예.
자, 땅판 전부를 다 저는 바칩니다. газрынхаа өртгөөс бүгдийг танд тавьж байна. 예, 자기를 드러내고요. өөрийгөө нэг 나는 전부 나 이렇게 헌신합니다. бардамнаж би бүх 네. зүйлээрээ ингэж золиос 네. гаргаж байна. 결국 거짓말인 거죠. Эцэстээ худлаа ярьж байгаа штэ. Тийм ээ. 성령을 속이고 Ариун сүнсийг мэхлэж 그것을 하나님께 거짓말했다. үүнийг бол бурханд худал хэлсэн гэж. 그래서 징계로 이 아나니아가 죽습니다. Ингээд сахилгажуулалтын улмаас Анания өгдөг. 이제 사람들이 시체를 떼어내가는 거예요. Хүмүүс цогцсыг нь аваад гарч байна. 3시간 뒤에 그 안에 삽비라가 왔잖아요. 3 цагийн дараа эхнэр сапфир ирдэг. 예. 6절에 7절에 보면 7 дээрээс харах юм бол 3시간쯤 지나 그 아내가 그 생긴 일을 알지 못하고 들어오니 юу басныг мэдээгүй эхнэр нь 3 цаг өнгөрсний дараа хурч ирэв. 똑같이 물어봅니다. Тэгэд яг адилхан 네. асуудаг. 8-дар 읽어줘요. Петр түнд та нар газраа ийм үнээр зарсан уу? Надад хэлээч гэхэд тэр эмэгтэй тийм ээ ийм үнээр гэв. 예, 똑같이 거짓말합니다. Яг адилхан худлаа хэлж байгаа. 그래서 또 하나님이 삽비라를 또 징계를 죽이시고 Тэгээд бурхан сапфирт сахилгажуулалтыг өгдөг. 아로닉 때를 11 дээр 읽어주세요. уншиж өгье. Чуулган даяар энэ бүхнийг сонссон бүгд дээр үлэмжийн айдас ноёлов. 자, 하나님 앞에 거짓말. За бурхны өмнө худлаа ярих. 예, 솔직하면 되는 건데요. Үнэн шудраг байхад л болно. 정말 인색한 마음으로 억지로 헌금하면서 Үнэхээр харам сэтгэлээр албаар өргөл өргөснөөр 그것은 하나님을 기쁘시게 해드리고 믿음으로 드리는 게 아닌 거예요. энэ нь бурхныг баярлуулж итгэлээр өргөж байгаа зүйл биш болчих. 사람들에게 우리 이렇게 하고 있다. 사람들에게 인정받으려고 하는 거잖아 이게. Хүмүүс бид нар ингэж байгаа гэдээ хүнээс л одоо тэр хүлэн зөвшөөрөх авах гээд байна. 그것이 성령을 속이고 그것이 하나님께 거짓말합니다. Энэ нь ариун сүнсийг хуурч байгаа бөгөөд бурханд худлаа ярьж байгаа. 안타까운 것은 아나니아, 삽비라 이 두 사람이 똑같이 어리석었다는 겁니다. Харамсалтай нэг зүйл нь Анания, Сапфир энэ хоёр хоёулаа их мухаг байсан гэсэн. 두 사람이라도 더 한 사람이 영적으로 더 깨어 있는 신앙이었다라면요. Энэ хоёр хүний нэг нь ядаж сүнсээрээ сэргийг итгэлээр амьдарч байсан бол 땅을 이제 팔았을 거 아니에요. газраа 그래서 зараад 판돈을 쥐었을 거 아닙니까? дарсан мөнгө 우리가 аваад 어떻게 할까? одоо хоёлаа энийгээ яах 부부가 вэ? 이제 교제도 했겠죠. Хоёулаа одоо нөхөрлсөн байх. 예, 얼마 합시다. Энийг нь 아니면 үргээ. 전부 합시다. Эсвэл бүгдийг нь үргээ. 그때요. Тэр үед 예. 우리 조금 숨겨고 조금 다 했다고 합시다. за жоохон нуужгаад энийгээ бүгдийг нь 그때 한 өрцөө. 사람이라도 정말 깨어 있는 신앙이었다면. Ядаж нэг нь итгэлээр сэргийг байсан бол 와, 왜 우리가 거짓말합니까? 솔직하게 당당하게 얘기합시다. хоёлаа яагаад худлаа ярих гэж зүгээр зоригтойгоор итгэлтэй хэлээ л та. 그러면 안 됩니다. Ингэж болохгүй шүү. 그건 하나님 앞에 범죄하는 겁니다. Энэ бурхны өмнө гим нүгэл шүү дээ. 한 사람이라도 더 그렇게 깨어 있는 신앙이었다면 Нэгэн ч болтгоо ийм сэрэг итгэлтэй байсан бол 한 사람이 흔들렸을 때 붙잡아 줄 수 있었더라. нөгөө нэг нь ганхаж байх үед зураад авч өгч чадна гэсэн. 그러면 이렇게 징계를 당하진 않았을 Тэгвэл 거예요. сахилгажуулалтыг амсахгүй байх боломжтой гэсэн. 자, 마귀가 물질을 가지고 유혹을 하고 흔듭니다. За сатан одоо эд хөрөнгөөр өргөтөж ганхуулж гунхуулдаг. 마음속에서 두 마음이 부딪혔겠죠. Сэтгэл дотор хоёр одоо санаа 욕심의 마음과 мах бодны санаа болон 또 양심의 소리, мөс чанарын дуу аваа. 또 하나님께서 주신 믿음의 소리가 있었을 거예요. Мөн бурхны өгж байгаа итгэлийн дуу чимээ байсан баг. 그런데 유다가 허락한 것처럼 Гэхдээ Юдас өөрөө зөвшөөрсөн шиг 아간도 게하시도 아나니아 삽비라도요. Ахаанч, Гехаадч, Анания, Сапфир хоёрч 자기들 스스로 허락한 거예요. өөрөөсөө зөвшөөрсөн. 스스로 잘못된 선택을 한 거다 그 말이에요. Өөрөөсөө буруу сонголтыг нь хийсэн. 마귀가 이성을 통해서 또 유혹을 합니다. За хоёртон сатан эсрэг хүснээр нь дамжуулж уруу татдаг. 여러분 다윗 보십시오. Давидыг харъя. 하나님 마음에 합했던 그 믿음의 선진 다윗. Бурхны сэтгэлд нийцсэн итгэлийн өвөг эцэг Давид 이 이성의 유혹에 넘어진 적이 있잖아요. энэ эсрэг хүснийхаа уруу татлахад унсан тохиолдол бий. 허에도간의 사무엘 아론이 2-р Самуэль 11 아론이긴 니 2-р Самуэль 11-ийн 1 байна. 허에도간 사무엘 아론이긴 니기스도로 읽어주십시오. За уншиж өгье. Хавар цаг хаад дайнд морддог үеэр Давид Йобыг түшмэдүүд болон бүх Израилийн хамт илгээхэд тэд Аммоны хөгүүдийг сүрүүлж Раббаг бүслэн ав. Давид харин орой
Давид харин Иерусалимд үлджээ. Тэгтэл нэгэн орой Давид орноосоо босож хааны өргөөний дээвэр дээгүүр алхаж байгаад угаал уйлдэж буй нэгэн эмэгтэйг дээвэр дээрээс харав. Тэр эмэгтэй төрөх ихэд үсгэлэнтэй ажээ. Давид хүн явуулж тэр эмэгтэй тухай лавлан асуухад тэр хүн нь энэ чинь хийт хүн Уриагийн эхнэр Илиамын охин Батшеба биш үү гэв. 4. Тиймээс Давид элч нарыг явуулж түүнийг авчруулав. Эмэгтэй түүн дээр ирсэнд Давид түүнтэй унтав. Тэр эмэгтэй бузраас цэвэршээд гэртээ харив. 자, 보십시오. Хардаа. 다윗은요 늘 부하들과 함께 전장에 나갔었어요. Давид бол үргэлж жанжин зарц нартайгаа хамт дайнд морддог байсан. 근데 이때는요 Харин энэ үед 전쟁에 나가지 않았습니다. дайнд мордоогүй байна. 물론 부하들이 이번 전쟁은 우리에게 맡겨주시죠. 왕께서는 그냥 이곳에서 계시다가 우리가 승리했다는 소식을 들으면 그때 입성하시죠. Мэдээж одоо тэр түшмэд зэргүүд нь хаанта энэ удаа дайнд мордох хэрэггүй амар харин ямар нэгэн мэдээ байх юм бол бидэнд илгээгээд хүн илгээгээд мэдээ өгөөрэй. 예? 아마 그렇게 했을 것입니다. Магадгүй ингэж одоо ингэсэн 근데 байх. 이것이 방심한 거예요. Гэхдээ энэ нь одоо сул талыг нь гаргасан. 예, 낮에 잠을 잤는지 밤에 이제 깬 거예요. Өдөржингөө унтсан болоод шүн 왕궁에서 밤에 내려다 보니까 한 여인이 목욕하는 모습을 보게 된 거예요. хааныхаа ордонгийн дээвэр дээр ингээ шүн ингээд алхаад явж исэн чинь нэг эмэгтэй усанд орж байгаа нь харагдсан. 그래서 이 다윗의 마음에서 이제 육신적인 욕망이 올라온 거죠. Ингээд Давидын зүрх сэтгэлээс нь мах бодын хүсэл тачаал нь гарч ирсэн. 자, 그때 Яг тэр үед 이게 바로 마귀가 이제 유혹하는 그런. энэ бол яг сатаны урхидж уруу татдаг. 예. 그 육신의 마음이 충동질을 당하는 거예요. Тэр мах бодынхын сэтгэл нь өдөөгдөж эхэлсэн. 그때 다윗이 득시 돌이키고 회개했다면 Тэр яг тэр мөчид Давид шууд эргэж гимшээд залбирсан бол 결국은 어리석은 죄를 짓지 않았을 것이에요. эцтэй ийм мухаг гимнүглэх хийхгүй байх байсан. 그런데 사람을 보내서 저 여인이 누군지 알아보라고 하죠. Гэхдээ хүн явуулаад тэр эмэгтэй хэн болохыг нь асуугаад иргсэн. 햇사람 우리야 장군의 아내 바사바입니다. Эн чинь хийт хүн Уриагийн эхнэр Батшеба биш үү? 다윗의 충성스러운 부하장수 우리아의 아내였던 거예요. Давидын хамгийн итгэмжит байсан одоо зэргийн жанжин болох Уриагийн эхнэр байсан байна. 그러면 더욱더 정신 차려서 돌이켜야 되잖아요. Тэгвэр бүлээл лүү ухаан ороод эргэх ёстой. 근데 누르데를 Гэтэл дөрөвдөр 사람을 보내서 왕궁으로 데려오죠. хүнийг явуулаад хааны ордон руу авчирдаг. 그리고 통침했고 그리고 이제 임신했잖아요. Тэгээд түүнтэй унтаад тэр эмэгтэй жирэмсэн болдог. 여러분 보십시오. За харъя. 이 다윗은 순간 이제 유혹을 받은 유혹이 온 거예요. Энэ Давидэд нэг мөчөд тэр уруу татлага ирсэн байна. 분명히 또 갈등했겠죠. Мэдээж дотроо зөрчилдсөн байна, тийм ээ? 육신의 욕망이 올라오고. Мах бодынх нь хүсэл тачаал өглөөд 다윗은 또 байдаг. 하나님의 사람 아닙니까? Давид өөрөө бурхны хүн шүү дээ. 예. Тийм ээ? 이 망령된 생각이다. Ийм муухаг бодол яагаад орж ирв? 또 우리 충성스러운 내 부하의 아내 아니냐. Ийм итгэмжит манай зарцын маань эхнэр байна. 그것이 갈등했지 않았겠어요. Энэ хоёр зүйл нь зөрчилдсөн болов үгүй болов. 다윗이 허락하고 Гэхдээ Давид өөрөө зөвшөөрөө. 어느 쪽으로 허락했겠습니까? Аль талд нь зөвшөөрсөн бэ? 예. 마귀가 넣어준 생각적으로 움직인 거예요. Сатаны оруулж өгсөн бодол руу хөдөлж эхэлсэн. 그 결과 성경은 말하죠. Түүний үр дүн юу болсныг Библиэлж байгаа. 얼마나 다윗이 후회합니다. Ямар их Давид гимшдэг гэлээ. 죄를 덮기 위해서 거짓말하고요. Гим нүглөө нуун далтлахын тулд худлаа ярьдаг. 1년 가까이 위선자로서의 삶을 살고요. Нэг жилийн туршид одоо хоёр нүртэн болж амьдардаг. 그 간음죄 섭쓰려고 우리아 장군 또 계획적으로 죽이고요. Тэр завхаалын гим нүглээ далтлах гэж Уриаг бүр төлөвлөгөөтэйгээр алдаг. 예, 회개하지 않으니까 하나님께서 나단 선지자 보내서 책망하시고 결국은 다윗이 진심으로 회개하고 참회의 눈물을 흘리잖아요. 시편 51편에 바로 그걸 말하고 있습니다. Тэгэхээр гимшихгүй болохоор бурхан Натанс үзүүлэгчийг явуулаад үнэхээр гимшлийн нулимсыг унагадаг бөгөөд жинхнээсээ гимшиж иргэдэг нь дуулал 51-р бүлэг гарч байгаа. Тийм ээ? 결국은 스스로 어리석은 선택을 한 거다. Эцэстээ өөрөө тэр муухай сонголтыг хийсэн гэсэн үг. 자, 넘덕지옥스 덜더. За номдогч өгс 7. 소로갈톡스 덜더. Сургаалт өгс 7 байна. 소로갈톡스 덜더긴 허른 타우아스 허른 덜더. Сургаалт өгс 7-гийн 25-27. 자, 이 성경은 같이 읽었겠습니다. За энэ 찾아보시죠. нэшлэлийг бүгдээ олсон уу? Хамтдаа уншия. Олоорой. 자,
덜더긴 허른 타와서 허른 덜더. 자, 함다운 씨. Зүрхч нь тэр эмийн зам руу бүү эргэх, жимрүү нь бүү төөрөлт, түүнд шархлуулан хаягдагсад олон, түүнд алуулсан эрс тоомгүй. Ийм эмийн гэр үхэгсдийн оронд хүрдэг замаагаад үхлийн танхимуд хүртэл уруудмай. 네 마음이 음녀의 기울로 치우치지 말라. Зүрх сэтгэл чинь завхаа эмийн зам руу бүү эргэх. 유혹이 있을 수 있단 말이에요. Уруу татлага байж болно гэсэн үг. Тийм ээ? 남자나 여자나 Эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай. 이성의 유혹을 또 당할 수가 있단 말이에요. Эсрэг хүүснийхээ уруу татлагад орж болно гэсэн үг. 하나님은 네 마음이 음녀의 길로 치우치지 말라. Харин бурхан чиний зүрх сэтгэл тэр завхаа эмийн зам руу бүү эргэх. 그에게 죽은 자가 허다하니라. Түүнд шархлуулан хаягдагсад 그 олон. 집은 음부의 길이라. түүний 사망의 방으로 내어가느니라. түүнд алуулсан эр тоомгүй тэр эмийн гэр нь үхэгсдийн орон хүрдэг зам. 예? Үхлийн танхимуд хүртэл урууддаг гэсэн. 정말 신앙이 망하는 거예요. Үнэхээр итгэл нь сүрдэг юм. 예? 이게 마귀의 유혹입니다. Энэ сатааны уруу татлага. 그런데 결국은 자기 스스로 어리석은 선택을 하면 안 된다는 거예요. Гэхдээ эцэстээ өөрөө ийм муу сонголтыг хийж болохгүй гэсэн. 마귀가요. Сатан 예, 사람의 교만을 부채질합니다. хүний бардамлыг нь хажуунаас 예? сэвжүйдэг. 자기를 더욱더 드러내게 만들려고 자기 이름을 더 높이게 만들려고 하는 소욕이 사람에게는 있는 거예요. Өөрийнхөө нэрийг илүү олонд таниулж, өөрийнхөө нэрийг илүү өндөрт өргөмжлөх гэсэн хүсэл хүн болгонд байдаг. 사실은 마귀가 된 것은 교만해져서 망한 거잖아요. Яг үндэ сатан болсон шалтгаан нь бардамсан учраас сүрсэн. 특히 구원받은 그리스도인들은 Ялангуяа аврагдсан Христ хүн 정말 이 교만을 조심해야 됩니다. үнэхээр энэ бардамналаас болгоомжлох. 교만은 Бардамнал бол 패망의 선봉이요 넘어짐의 앞잡이입니다. сүрлийн өмнө явдаг бөгөөд бүдэрхийн өмнө байдгаа гэсэн. 교만하면은요 신앙생활 할 수가 없어요. Бардам болчих юм бол итгэлээр амьдрч чадахгүй. 하나님은 겸손한 자를 가까이 하시고 은혜를 더하십니다. Бурхан өөрөө даруй нэгэнд ойр байж нэгүслээ өгдөг. 하나님은 교만한 자를 멀리 하신다고 하셨어요. Бурхан өөрөө бардам нэгнээс хол байна гэсэн. 대표적인 사람 성경에 보면 사울 있잖아요. За төлөөлөл басан хүн бол Библиэлд Саул хаан 사울 байгаа. 왕으로 세워질 때는 얼마나 겸손했는지 모릅니다. Саул хаан болон томлогдсон ямар даруй 어떤 байсан. 사람들보다 머리 하나가 더 있는 그렇게 키도 크고 풍채가 아주 훌륭한 사람이었어요. Жирийн хүмүүсээс нэг толгой өндөр бөгөөд их өндөр нуруутай гаднах нь ч их сайхан дүр зүрхтэй хүн байсан. 근데 사무엘 선지자가 가서 내가 너를 이스라엘의 왕으로 삼으라고 하나님 말씀하셨다. Гэхдээ Самуэль иш үзүүлэгч өндөр очиод чамайг Израилийн хаан болгож сонгох гэж бурхан 그때 хэлсэн. 사울은요. Тэр Саул 우리 집안은 가장 민약한 베냐민 집하고요. 우리 집안은 능력이 없고 나는 그런 걸 감당할 수 없는 사람입니다. манай гэрийнхэн бол хамгийн сул дараа Биньямин овгийн гаралтай. Би бол тийм амар ажлыг дааж давах чадвартай хүн. 그렇게 겸손했던 사람. Тийм даруй байсан хүн 그 사람이 왕이 되고 나서요. хаан болсныхоо дараа 이제부터 이제 자기 이름을 드러내기 시작하고 өөрийнхөө нэрийг илчилж 하나님 эхэлсэн. 말씀을 이제 순종하지 않기 시작하고 Бурхны үгэнд дуулуургүй болж эхэлсэн. 예, 자기를 위하여 기념비를 세웠다라고 성경이 말하죠. Юу вэ? Өөрийнхөө төлөө дурсгалын хөшөө босгосон. 전쟁에 나아가서 승리한 것도 하나님의 능력이 함께 했기 때문에 승리한 건데 Дайнд очиод ялалтыг байгуулсан Бурхны хүч чадал хамтдаа байсан учраас ялалт байгуулсан. 그래서 망한 거예요. Тийм учраас сүрсэн байна. 하나님께서 사울을 버리시잖아요. Бурхан Саулыг хайсан. 그 뒤에 다 마귀가 있는 거예요. Үүний ард нь бүгдэнд нь сатан бузар 자 мөсөж. 보십시오. За харъя. 마귀는 Сатан болоо 수천 년간 사람을 연구했고 хэдэн мянган жилийн туршид хүнийг судалсан. 지금도 사람 사냥감을 찾고 있는 거예요. Одоо ч гэсэндээ олзныхоо хүнийг хайгаад явж байдаг. 구원받은 성도들을 하나님은 주목하십니다. Аврагдсан итгэгчдийг бол Бурхан ажиглан харж 근데 байдаг. 마귀도 지금 주목하고 있는 거예요. Гэхдээ сатанцсэндээ одоо ажиглаад харж байгаа. 목적이 다르죠? Хоёр өөр зорилгын үүднээс 하나님은 아버지로서 사랑하는 자녀들을 지켜보고 있는 거고 Бурхан бол эцэг хүнийхээ хувьд хайртай хүүхдүүдэд хараад байж байгаа. 마귀는요 Харин сатан бол 시기가 가득해서 үнэхээр тэр 시기심이 가득해서요. үзэн ядаж одоо атааж отон бүр дэндүү ихтэйд 예, 어떻게 하면 저 믿음을 꼬꾸라뜨려서 하나님을 실망시켜 드릴까? яавал энэ хүний итгэлийг нь унгааж бүдрээгээд Бурханыг
гонсоолох вэ? 어떻게 하면 하나님의 일을 못하게 하나님께 쓰임받지 못하는 사람이 만들어 버릴 수 있을까? Яавал бурханд ашиглагдахгүй, бурханд хэрэглэгдэхгүй хүн болгож чадах вэ? 그래서요. гэдгийг харж байна. 방금 앞에서 살펴본 예처럼 물질로 유혹하기도 하고 Тэгэхээр саяны дурдсан жишээнүүчиг эд хөрөнгөөрч өргөтөж болно. 또 이성을 통해서 유혹하기도 하고 Эсрэг хүүснээр нь өргөтөж уруу татаж болно. 예, 또 교만을 부추기기도 하는 거예요. Мөн бардамлыг нь өдөөжж болно. 예. 그런데 여기서 우리가 꼭 명심해야 될 것은 Гэхдээ энэ дүнгээр зүйлсүүдээс бидний заавал анхаарах ёстой зүйл бол 유혹은 있지만은 уруу татлах ирж болох ч 결국은 선택하는 것은 자신이다 그 말입니다. эцтэй сонголтыг одоо хийдэг нь та өөрөө 결정하는 것은 자기 자신이다 그 말입니다. шийдвэр гаргах нь та өөрөө юм а гэсэн үг. 가론 유다가 허락하고 Скарот Юдас 자기가 선택한 거예요. өөрөө санааны сонгосон. 앞에서 돈에 이성에 또 교만에 넘어진 그 사람들은 다 자기가 결정한 거예요. 자기가 선택한 거다 그 말입니다. Тэгэхээр сая өгөн дээр гарсанчлан мөнгөнд эсрэг хүүстэнд одоо эрх мэдэлд өөрөө бүдэрч унсан нь эцтэй бүгдээрээ өөрийнх нь л сонголт байсан юм а гэсэн үг. 예. Тийм ээ. 이것은 우리에게 무엇을 교훈해 줍니까? Энэ нь өөрөө бидэнд юуг сургамжилж байна вэ? 지금 어려움 속에서 믿음을 지키며 신앙사고 있는 우리 형제 자매님들 Одоо бэрхшээл хүндрэл дотор итгэлээ сахад итгэлээр амьдарч байгаа ахын 분명히 дүүс 유혹이 있어요. гарцаагүй уруу татлага ирнэ. 세상과 타협하고자 하는 그런 순간순간이 있는 거예요. Энэ ертөнцийн нийлээ явчаа гэсэн бодлууд одоо гинт орж ирнэ. 정말 갈등이 생길 때가 많이 있단 말입니다. Үнэхээр зөрчил үүсэх үе олон байдаг гэсэн үг. 이럴 때 Ийм үед 마귀가 넣어준 생각을 그것을 허락하면 안 된다 그 말이에요. сатаны оруулж өгж байгаа бодлыг нь зөвшөөрөд авчиж болохгүй. 자기 욕심의 욕망에 그것을 따라가면 안 된다 그 말이에요. Өөрийнхөө мах бодыг хүсэл тачаалыг дагаад аж болохгүй гэсэн. 자, 형제자매님들, Заахын дус нар минь 마귀가 유혹을 하잖아요. сатан уруу татаж байна. 그 유혹을 이길 수 있어요. Тэр сатаны уруу татлахыг ялж чадна. 이길 수 있습니다. Чадна. 하나님은 전지전능하신 분이십니다. Бурхан бол төгс хүчтэй нэгэн. 하나님은 어디든지 계시는 분이십니다. Бурхан бол хаач оршдог 그러죠? нэгэн, тийм ээ? 예, 하나님 모든 걸 알고 계신 거예요. Тийм ээ, Бурхан бүх зүйлийг мэддэг нэгэн. 하나님은 교회당에도 계시고 우리 집에도 계시고 우리 Бурхан 직장에도 계시고 шуулганы байранд ч, таны гэрт ч, таны ажилд ч байгаа. 어디든지 계시는 거예요. Хаач байгаа. 모든 것을 보고 듣고 모든 것을 듣고 계십니다. Бүх зүйлийг хараад бүх зүйлийг сонсоод байж байгаа. 그럼 마귀는 어떻습니까? Харин сатан ямар вэ? 마귀는 다지다능 많이 알고 능력이 있어요. Сатан бол эхийг мэддэг, эхийг хийж чаддаг. 그리고 마귀는요 Тэгээ сатан 어디든지 있는 게 아니에요. хаа сайгүй байдсан биш. 여기저기 두루 돌아다니고 있어요. Энэ тэрүүгээр оо хийсэн тэнүүчилж байдаг. 여기에 보면 하나님께서 사단에게 야, 네 어디 갔다 왔어 물어보잖아요. Яв ном дээр сатан бурхан дээр ихэд чи хаагуур явж байгаа дөрөө гэдэг. 아유 나는 여기저기 안 가도 됩니다. 나는 어디든지 하나님처럼 다 있기 때문에 어디 가지 안 갔다 옵니다. 그렇게 대답 안 했습니다. Магадгүй тийм үү. Өө би энэ тэрүүгээр хийсэх шаардлагагүй би одоо бүх газарт дүүрэн байдаг учраас гэж хэлээгүй. 예, 여기저기 두루 돌아다니다 왔다 그랬어요. Инээ тэрүүгээр явж байгаа дэрлээ гэж байгаа. 마귀가요. Тэгэхээр сатан 더 많은 마귀가 역사하는 그런 안 좋은 곳이 있는 거예요. сатаны бүр илүү их ажилдаг буруу одоо муу газар байдаг. 우상을 섬기는 곳, Шүтээнд мөргөж байгаа газар, 또 죄의 유혹이 있는 곳, гим нүглийн уруу татлагтай газар, 예, 육신의 죄들이 넘쳐나는 곳. мах бодийнх нь гимт чанарууд гарч 그런 гадарч 곳으로 байгаа 마귀가 газар. 더 많이 활동하고 있는 거예요. Ийм газруудад сатан бүр илүү идэвхтэй ажиллаж 예. байдаг. 여기저기 두루 돌아다니고 있어요. Инээ тэрүүгээр одоо тэрүүчлэн хэсүүчлэн тэнүүчилж байдаг. 자, 하나님은요. За бурхан 모든 것을 아셔요. бүх зүйлсийг мэддэг. 우리의 마음속도 다 아셔요. Бидний сэтгэл 그러죠? доторхыг ч бүгдийг мэдэж 우리가 байгаа тийм ээ. 지금 무슨 생각을 하고 있는데 하나님 아셔요. Бид одоо ямар бодолтой байна вэ? Юу бодож байгааг ч 우리가 бурхан мэдэж байгаа. 말 한마디까지도 하나님은 다 아신다고 그러죠. Бидний одоо нэг хэлэх үгийг ч хүртэл бурхан мэдэж байгаа гэсэн. 그런 형제님들. Тэгэл ахын дус нар 제가 минь 물어볼게요. би асууя. 마귀가 있잖아요. За сатан 마귀가 우리 형제자매들의 마음의 생각을 다 알까요? Сатан өөрөө ахын дүүсэн маань сэтгэл дотор байгаа бодлуудыг бүгдийг мэдэж байгаа болов? 다 알까요? Бүгдийг нь мэдэж байгаа болов? 다 안다고 대답하면 안 돼요. Бүгдийг нь мэдэж байгаа гэж хариулж болохгүй. 다 우리 사람의 마음과 생각을 아시는 분은 오직 하만이 한 분밖에 없어요. Хүний сэтгэл, хүний бүх бодлуудыг мэддэг нэгэн бол зөвхөн цорг ганц бурхнаас уудаг. 마귀는요. Харин сатан бол
우리 사람의 생각을 다 모릅니다. Хүмүүсийн бодлыг бүгдийг мэдэж чадахгүй. 그 말은 무슨 말입니까? Энэ нь юу гэсэн үг вэ? 마귀를 속일 수 있다 그 말입니다. Сатаныг хуурч болдог 즉 юм аа. 마귀를 이길 수 있다 그 말입니다. Өөрөөр хэлбэл сатаны уруу датлахыг ялж болно гэсэн үг байна. 마귀는 Сатан бол 사람을 많이 연구했고 хүнийг өнгөрсөн маш их судалсан. 사람이 뭐에 약한지를 알아서 Хүн ер нь аль тал дээр сул байдаг юм байна гэдэг мэдээд 여러 가지 유혹을 하는 것뿐이에요. янз бүрийн одоо 돈으로 өргөтөлтүүдийг 유혹하고 мөнгөөр 여자 남자로 유혹하고 эрэгтэй эмэгтэй хүнээр 또 өргөтөл 교만을 부추기고 мөн одоо бардамлыг 우리 нь 시대에 өдөөж 보면 өгнө. 술로 유혹하고 Бидний үеэр архиар 여러 өргөтөл. 가지 죄로 유혹하고 Янз бүрийн гимнүглэр өргөтнө. 그게 마귀가 할 수 있는 유혹이단 말입니다. Эдгээр нь сатаны хийж чадах өргөтөлт уруу татлага юм а гэсэн үг. 결정은 누가 하는 거예요? Харин шийдвэрийг нь хэн гаргадаг вэ? 예, 자기 자신이 하는 거예요. Өөрөө гаргадаг. 예, 마귀는 Харин сатан бол 예, 잘못된 쪽으로 가도록 유혹을 하지만 буруу зүйлийг нь сонгохоор өргөтөж уруу татдаг ч 우리는 харин бид 앞에서 우리가 살펴본 것처럼 сая урдталт сурсан шиг 스가랴 유다처럼 Сахарат Юдас 그런 шиг 어리석은 선택 아니고 тийм муухай сонголтыг хийх биш. 앞에서 보면 많은 사람들처럼 Урдаас харах юм бол өмнө нь харсан чинь маш 잘못된 олон 선택이 хүмүүс шиг 아니라 буруу сонголтыг хийх биш. 하나님의 뜻을 따라서 Бурхны 하나님 хүслийг дагаад, 말씀을 따라서 Бурхны үгийг дагаад 자기 믿음 지킬 수 있는 거예요. өөрийнхөө итгэлийг сахиж 자기 хамгаалж, 마음도 지킬 수 있는 거예요. өөрийнхөө сэтгэлийг хамгаалж болдог юм аа. 자기 행보도 지킬 수 있는 거예요. өөрийнхөө алхмыг ч сахиж хамгаалж болдог юм аа. 마귀를 이길 수 있다 그 말입니다. Сатаныг ялан дийлж болно 네. гэсэн үг. 자, 보십시오. За харъя. 하나님께서 우리에게 완전한 의지를 주셨잖아요. Бурхан өөрөө бидэнд чөлөө сонголтыг өгсөн. 이제 우리는 이래야 됩니다. Одоо бидэд тэгвэл ингэх хэрэгтэй. 네. 구원 안 받은 세상 사람들은 Аврагдаж чадаагүй ертөнцийн хүмүүс 자기가 최고라는 거예요. өөрийгөө л хамгийн мундаг гэдэг. 그리고 자기 마음대로 살고 싶어 합니다. Тэгээ өөрийнхөө дор зоргоор амьдрахыг 그리고 хүсдэг. 내 인생은 내 것이야. Миний амьдрал бол минийх. 이래라 저래라 간섭하지 마. Инг тинг гэж бидний хүндлэнгөөс 내가 알아서 할 거야. би өөрөө мэдээд амьдрна. 예, 그렇게 살아서 어떻든가요? Тэгвэл тэгээд амьдрсан чи ямар байна? 결국은 실패와 결국은 죄 가운데 빠지는 거예요. Эцэстээ өргөтөлт болоод гим нүгэл дунд л ордог. 구원받은 우리 성도들은요. Аврагдсан манай итгэгч хүмүүс 이제 내 마음, 내 생각대로 사는 게 아니죠. одоо өөрийнхөө бодлоор өөрийнхөө сэтгэлээр амьдарч байгаа юм биш. 물론 우리에게 완전한 의지가 있지만은 Мэдээж бидэнд бүрэн эрхчлөө сонголт байгаа. 그 완전한 의지까지도 우리는 우리 주님께 내어드리는 겁니다. Тэр бүрэн сонголтоодсондоо бид эзэндээ өргөдөг байх хэрэгтэй. 그것이 정말 신앙생활을 안전하게 잘 Энэ 할 бол 수 있는 итгэлийн 비결입니다. амьдралаараа сайн, найдвартай, аюулгүй доктортой амьдарч чадах нууц нь. 그래서요. Тэгэхээр 삶을 살아갈 때의 기준이 있잖아요. амьдралын чинь одоо хэмжүүр байгаа. 어떤 선택과 결정의 순간 때마다 Ямар нэгэн сонголт шийдвэрийг гаргах мөчмөрт 내 생각과 내 삶의 방식 그리고 세상 사람들의 유행이 기준이 되는 게 아니고요. өөрийн амьдралын чинь арга барил, ертөнцийн хүмүүсийн амьдралын арга барил нь тэр одоо тогтоох хэмжүүр нь болох биш. 예, 하나님. Бурхан. 하나님의 뜻. Бурханы хүсэл. 그것을 기준 삼아서 가면은 우리는 실패하지 않습니다. Түүнийг одоо хэмжүүрээ болгоод амьдарч явах юм бол бид нар хизээш алдаа гаргахгүй гэсэн үг. 이사야 태윈 타워. За Исая 55. 이사야 태윈 타윈 네임 뉴스. Исая 55-ийн 8-9 байна. 이사야 태윈 타윈 네임 뉴스. 읽어주세요. За уншиж өгье. Учир нь миний бодол санаа та нарын бодол санаа шиг биш. Миний замч та нарын замаас өөр гэж эзэн айлдаж байна. Тэнгэрс газраас өндөр байдаг шиг зам минь та нарын замаас, бодол минь та нарын бодлоос өндөр билээ. 예. 우리 사람의 생각과 하나님의 생각은 비교할 수 없어요. Хүн бидний бодол болоод Бурхны бодол хоёрыг харьцуулахын аргагүй. 예. Тийм ээ. 내 방식, 내 생각대로 사는 게 아니에요. Өөрийн бодол өөрийн аргаар амьдрдаг юм биш ээ. 예. 바로 하나님의 뜻. Ерөөсөө Бурхны хүсэл. 구체적으로요. Илүү наривчлал 예. 하나님의 말씀을 따라 사는 거예요. Бурхны үгийг дагаад 그 амьдрах. 말씀에 비추어서 Тэр үгэнд нь өөрийгөө төлдөж 아, хараад 이건 하나님 뜻에 맞다. энэ Бурхны хүсэл муу юм байна. 예, 그 말씀을 따라가는 거예요. Тэгээд тэр үгийг дагаад амьдрдаг. 시편 119편을 보십시오. Дуулал 119 сарын 시편 119편. дуулал 119 좋은 고침고로. 133 조 아르 유싱 좋은 고침고로.
자, 같이 읽겠습니다. Хамтаа уншия. Алхмуудыг минь үгэн дээрээ тогтоож ямар ч ёс бусан намайг ноёрхохыг бүү зөвшөөрөөч. 예, 나의 행보를 내 삶의 방향을 주님의 말씀 위에 굳게 세워 주십시오. Миний алхмуудыг буюу амьдралын маань зүг чигийг та үгэн дээрээ тогтоож өгөөч. 우리가 이 말씀을 배우는 것은요. Бид нар энэ үгийг сурж байгаа нь өөрөө 지식을 넓히기 위함이 아니죠. мэдлэг боловсрлоо тэлхийн тулд биш шүү 하나님 дээ. 말씀을 더욱더 배워서 Бурхны үгийг бүр ч илүү сураад 하나님의 뜻을 더욱더 깨닫기 위한 거예요. Бурхны хүслийг илүү ухаарах зорилготой. 그래서 우리의 삶을 이 말씀을 따라 살고자 하는 그런 마음으로 우리가 이 성경을 배우잖아요. Тэгээд амьдралаа энэ үгийг дагаж амьдрахаар бид нар Библийг сурдаг байгаа. 예. 105절도 보십시오. 105-ыг харъя. 105절 105 같이 읽읍시다. хамт уншаа. Таны үг миний хүлдэх дэнлүү, миний зам дах гэрэл. 예. 주님의 말씀을 따라가면 안전한 거예요. Эзний үгийг дагаад амьдрах юм бол аюулгүй. 예. Тийм ээ. 자기 생각대로 세상 사람들 말대로 살아가는 게 아니에요. Өөрийнхөө бодлын дагуу ертөнцийн хүмүүсийн үгийн дагуу амьдрд юм биш. 예, 우리에게 있는 완전한 의지 있잖아요. Бидэнд байгаа бүрэн одоо эрхчлөлт сонголт байна. 선택하고 결정할 수 있는 권한이 있습니다. Сонголт хийгээ шийдвэрийг гаргах эрх нь байна. 그것을요. Гэхдээ үүнийгээ 하나님 앞에 내어드리는 거예요. Бурхны өмнө тавих хэрэгтэй. 그래서 Тэгээд 주님의 뜻이면 эзэн таны л хүсэл бол 주님 말씀에 비추어서 эзэн таны үгнээс 우리가 харахад 교회 안에서 형제자매들과 함께 신앙생활하면서 배운 그런 교훈들이 있지 않습니까? тийм ээ эзний үгнээс хараад чуулган дотор ахын дүүстэрнтэйгээ суралцаад сургамжлагдаж байсан 그 сургамжууд 말씀과 байгаа. 교훈을 따라서 우리가 결정하고 우리의 행보를 나아가면 우리 삶은 안전한 거예요. Тэгээд тэр сонссон үг тэр сургамжуудыгаа дагаад амьдралынхаа алхмуудыг чиглүүлээд авах юм бол бидний амьдрал аюулгүй гэсэн үг. 오늘 보십시오. Өнөөдөр харъя. 스가랴 유다. Скаратын Юдас 유다가 허락하고 Юдас өөрөө санаа нийлж зөвшөөрөөд 결국 자기 자신이 결정한 거예요. эцэстээ өөрөө шийдвэрийг гаргасан. 예. Тийм ээ. 앞에서 살펴던 많은 믿음의 선진들, Сая харсан олон итгэлийн өвөг эцгүүд 알다가기 죄에 넘어지는 그런 사건들, харамсалтайгаар гим нүгэл бүдэрч унсан үйл явдлууд. 다 자기들이 최종 결정한 겁니다. Эцсийн шийдвэрийг өөрөө л гаргасан. 우리가 이런 말씀을 통해서요, Тэгэхээр бид нар ийм үгээр дамжуулаад 우리도요 지금까지 살아오면서 많은 결정과 선택을 하고 있습니다. бид өнөөдөр хүртэл амьдарч байхдаа олон шийдвэр сонголтыг гаргаж байна. 우리의 그 완전한 의지를 Бид өөрсдөө тэр бүрэн эрхчлөө сонголтоо 우리 주님께 내어드리고 эзэндээ өргөж бариад 주님 말씀을 따라서 эзнийхээ үгийг дагаад 예, 우리가 후회 없는 그런 삶을 살아야 되겠어요. бид нар харуулсалгүйгээр амьдрах хэрэгтэй. 매 순간순간이 선택입니다. Хором цаг бүч бүр сонголт 오늘 дагуулдаг. 주일날 우리는 말씀 앞에 모였습니다. Өнөөдөр эзний өдрийн үгийн өмнө бид 그것도 цугласан. 우리 의지로 선택한 거잖아요. Энэ ч гэсэн өөрийнхөө хүслээр 그것이 바로 сонгосон зүйл. 하나님께 우리 의지를 내어드린 거나 Энэ 마찬가지입니다. чинь өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ бурханд өгж байгаатай адилхан. 교제를 가는 날이 있습니다. Нөхөрлөлдөө очих өдөр байна. 교제에 참여할 수 있고 참여하지 않을 수도 있는 거예요. Нөхөрлөлд оролцож болно, оролцохгүй ч гэж болно. 근데 참여한 쪽으로 선택한 것은 우리는 하나님의 편을 선택한 겁니다. Харин оролцох талаа сонгосон бид бурхны 우리가 талаар 하나님의 сонгосон байна. 뜻을 따라 하나님 앞에 순종하면 후회하지 않습니다. Бид нар бурхны хүслийн дагуу бурхны өмнө долгортой байх юм бол 근데 마귀가 харамсахгүй. 넣어준 생각, Харин сатаны өгж байгаа 이 бодлоо 육신의 이 소욕을 따라가면 결국은 후회하게 되는 겁니다. мах бодийнхоо хүсэл бодлыг дагаад явах юм бол эцтэй 스가랴 유다의 그 허락, 그 선택은요, Скарат Юдасын зөвшөөрсөн тэр сонголт нь 얼마든지 우리에게도 그런 잘못된 선택의 유혹이 올 수도 있는 거예요. бидсэндээ хизээч болон буруу тийм сонголтуудыг хийх боломж ирнэ. 우리 Тэгэхээр бид 후회 없는 선택을 합시다. харамсахгүй сонголтыг хийцгээе. 구원받은 성도들이 Аврагдсан итгэгчид 주님 안에서 эзэн дотор 우리가 이 주님의 말씀을 따라 산다면은 бид нар энэ эзнийхээ үгийг дагаад амьдарч явах юм бол 우리의 삶은 정말 올바른 방향으로 나아가게 되는 거예요. бидний амьдрал зөв чиглэл рүүгээ амьдрах явах болно. 예. 우리 주님께 모든 것을 맡깁시다. Эзэндээ бүх зүйлээ өгөн даатгацгаая. 그것이 믿음입니다. Энэ маань итгэл юм. 같이 기도하시겠습니다. Хамтаа залбирая. 하나님 아버지, Бурхан эцэг минь 저희를 구원해 주시고 날마다 저희와 함께 동행하시며 인도해 주심을 감사드립니다. та биднийг аварч өгөөд өдөр бүр бидэнтэй хамтдаа алхаж удирддагт баярлалаа. 하나님께서 우리에게 주신 그 의지를 주장해 주시옵소서. Бурхан та өөрийн бидэнд өгсөн чөлөөт сонголтоо өөрөө хавна. 마귀의 유혹 또 육신의 소욕을 따라서 가지 않고 Сатаны өөрөө датлаг мах бодын хүслийг дагаад амьдрах биш.
거룩하신 하나님께서 우리의 그 의지를 붙잡으셔서 Ариун бурхан эзэн та бидний хүсэл бодлыг 하나님께서 өөртөө аваад 기뻐하시는 삶으로 өөрийг тань баярладаг амьдралаар 주님 안에서 올바른 선택을 하며 살아갈 수 있도록 도와주십시오. эзэн таныхаа дотор зөв сонголтыг хийгээд зөв замаар амьдрахад 우리 туслана уу? 형제자매들의 그 마음과 생각을 붙잡아 주시고 Манай ахын дүүсэн маань бодол сэтгэлийг нь та зуурч 그 өгөөч. 걸음을 인도하여 주시옵소서. Тэгээд тэр алхмуудыг нь удирдах өгөөч. 우리 날레옥 교회 하나님께서 지금까지 도와주시고 지켜주셔서 지금까지 우리가 신앙생활 하고 있습니다. Манай налаарчуудыг бурхантай өнөөдрийг хүртэл тусаж хамгаалж байгаа 주님의 учраас бид итгэлээр 복음과 오직 амьдарч байна. 주님의 영광을 위해서 날레옥 교회 교회 허가를 받게 해주시옵소서. Эзэн таны сайн мэдээ зөвхөн эзэн таны алдрын төлөө налаарчуулгын зөвшөөрлийг авахд туслаач. 또 건축되고 있는 교회당 끝까지 인도하셔서 이곳을 통해서 주님의 복음을 힘있게 증가할 수 있도록 도와주시옵소서. Барьдаж байгаа барилгын ажлыг эцэст нь дуустал нь та удирдах өгөөд энэ газараар дамжуулаад эсний сайн мэдээ томооглогдож чадхад туслаарай. 또 이번 달 20일부터 전도 집회를 저희들 준비하고 Мөн 있습니다. энэ сарын 20-ны өдрөөс бид нар Библийн семинарыг бэлдэж байгаа хэлээ. 모여서 복음을 전할 수는 없지만 Бид цуглаад сайн мэдээ тарааж чадахгүй ч 어떻게든지 방법을 찾아서 말씀을 전하고자 합니다. яаж хийж яагаад арга барилыг олоод сайн мэдээ тараах гэж байгаа лээ. 교회와 연결되어 있는 영혼들 중에서 구원 문제를 확실히 해결하지 못한 영혼들 하나님 아십니다. Чуулгантай холбогдсон боловч авралынхын асуудал баттай болоогүй сүнснүүдийг бурхан та мэдэж байгаа. 꼭 구원받을 수 있도록 하나님 도와주시옵소서. Тэр сүнснүүд заавал 한 аврагдаж чадхад 영혼도 та 이루어지지 тусална. 않도록 하나님 자비를 베풀어 Нэг хүний 주시옵소서. сүнс алдагдахгүй байхад нэгүслээ хайрлана уу? 고마우신 우리 주 예수님의 이름으로 간절히 기도드립니다. Талархлын бидний эзэн Есүсийн нэрээр чин сэтгэлээс залбирлаа. 아멘. Амен. 오늘은 이 시간 이후에 계획된 특별 행사가 있어서 조금 말씀을 좀 빨리 끝냈습니다. За өнөөдөр энэ цагийн дараа төлөвлөгдсөн одоо нөхөрлөл байгаа учраас үгээ хурдан дуусгалаа. 자, 우리 자매교련교회는 서울 서부 교회입니다. За манай шип одоо чуулган маань Сөүлийн баруун чуулган байгаа. 네, 개인적으로 제가 그 교회에서 구원을 받고 신앙생활 하다가 또 전도인으로 부름받아서 만 4년 동안 또 서울 서부교회 전도사로 또 이렇게 사역을 했었습니다. За хувьдаа би тэр чуулгандаа аврагдаад номлогчоор дуудагдаад нэг 4 жилийн хугацаанд тэр чуулган дотор номлогчоор үйлчилж байсан. 그런데 이제 또 하나님께서 우리 날레옥 교회와 그런 서울 서부교회를 자매교회 교회로 이렇게 또 맺어 주셨어요. За бурхан маань үнэхээр ингэ налаах чуулганыг баруун чуулган Сөүл баруун чуулгантай шип болгон холбож өгсөн. 코로나 사태만 아니었다면 작년에 이미 서울 서부교회 선교팀이 다녀가셨을 것입니다. Корона гараагүйсэн бол өнгөрсөн жил аль эзэнэ Сөүл баруун чуулганыхын сайн мэдээний баг ирчээд явах байсан. 올해도 8월 말에 선교팀이 방문하는 것으로 계획은 잡아 있는데 또 어떻게 될지는 지금 장담할 수 없습니다. Тэгэхээр энэ жил 8 сарын сүүлээр яг сайн мэдээний баг ирнэгээ төлөвлөсөн байгаа боловч бас яахыг сайн мэдэхгүй байна. 예, 하여튼 Ямар тааж 정말 이 코로나 사태가 잘 해결돼서 선교팀도 오셔서 함께 복음도 전하고 함께 교제도 하는 그런 은혜의 시간이 참 빨리 왔으면 좋겠어요. энэ нөхцөл байдал хурдан намжаад сайн мэдээний багийнхан ирээд бас хамтдаа сайн мэдээ тараагаад нөхөрлөх цаг болоосоо хурдан ирээсэй гэж хүсэж байна. 지금 저희가 이게 건축하고 있는데 대부분 많은 건축 비용을 서울 서부교회 형제자매님들이 헌금해 주셔서 지금 우리가 또 건축을 하고 있습니다. За одоо бид нар ингээ барилгын ажлыг явагдаж байхад одоо энэ барилгын маань ихэнх одоо өргөлийг Сөүл баруун чуулганы ахын дүүсний өргөл одоо ирж болсон байгаа. 선교팀이 방문할 수도 없고 Сайн мэдээний багийн ажиллах боломжгүй. 온라인으로 모두 모임을 하는 것으로 그렇게 교제가 됐습니다. Тийм учраас одоо онлайнаар нийтийн нөхөрлөл хийхээр болсон байна. 네, 그래서 이제 잠시 뒤에 1시부터 온라인 연합 모두 모임이 있습니다. За тэгэхээр тун удахгүй нэг цагаас онлайн нэгдсэн нийтийн нөхөрлөл болох нэ. 예, 그래서 우리 형제 자매님들 물론 온라인 화면상이지만 우리 한국 서울 서부교회 담임 목사님과 또 형제 자매님들을 우리가 서로 이렇게 보며 또 은혜의 시간을 가졌으면 좋겠습니다. За мэдээж одоо телевиз одоо ийм дэлгэцээр харах боловч одоо баруун чуулганыхаа ахлах пастор болоод итгэгч ахын дүүстэйгээ хамтдаа хэвсэлтэй цагийг өнгөрөөцгөөё. 자, 그 줌 주소를 교회에서 안내해 드리겠습니다. За зүүмээр холбогдох байгаа тэр хаягийг чуулганаас тавина. 서울 서부교회 담임 목사님이 김대중 목사님께서 말씀을 좀 해주실 것입니다. За Сөүл баруун чуулганы ахлах пастор Кимдэжүн пастор маань үг дамжуулна. 그리고
서울 서보교회에서 2분 내지 3분, 그리고 우리 날래교회에서 한 3분 정도 이렇게 간증하시는 형제 자매님들도 있습니다. Тэгээ сүүл баруун чуулганаас 2-3 итгэгч манайхаас 2-3 итгэгч гэрчлэл ярих байгаа. 예, 같이 귀한 시간이 되셨으면 За 좋겠습니다. хамтдаа одоо сайхан цагийг өнгөрөөгөөсэй гэж хүсэж байна. 이번 주에 있는 교재 За энэ 안내해드리겠습니다. 7 хоногт болох нөхөрлөлүүдийг танилцуулъя. 13일 화요일이에요. 13-ны 2 дахь өдөр 예, 2조 조모임이 계획되어 있습니다. 2 дугаар хэсгийн ээжүүдийн нөхөрлөл хэсгийн нөхөрлөл байгаа. 온라인으로 교제하겠습니다. 온лайнаар байгаа. 예, 그리고 15일 За 15-ны өдөр 교사 모임이 있습니다. багш нарын нөхөрлөл байгаа. 그리고 Тэгээд 저녁에 6시 반에 1구역 구역 모임이 온라인으로 계획되어 있습니다. орой 6:30-аас 1-р дүүргийн нөхөрлөл онлайнаар байгаа. 예, 그리고 16일, 17일 날 연간계획에는요 학예수양의 준비총회가 잡혀 있었는데 이것이 이제 계획적으로 진행이 될지 안 될지는 이제 공지가 내려올 겁니다. 자, 오늘도 제가 안내해드리도록 16, 하겠습니다. 17 болохоор зуны библийн семинарын бэлтгэл нөхөрлөл одоо бэлтгэл уулзалт гэж болдог. За энэ нь одоо яг энэ өдрөө болох үгүйг нь мэдэхгүй байна. Тэгээд холбооноос мэдээлэх юм бол дамжуулж хэлнэ. 예, 그리고 17일 토요일 오전 9시에 교회 학교가 진행됩니다. 17-ны хагасаа өдөр үдээс өмнө 10 цагаас өмнө сургууль нөхөр 예, 어제 байгаа. 온라인 교회 학교가 어제 있었는데 За өчигдөр онлайнараас чуулган сургуулийнхын нөхөрсөн. 유초등부, 중고등부 앞주보다 이게 참여하는 우리 학생들이 더 늘었다는 것을 제가 들었습니다. Тэр бэлтгэл баг дунд дадлах ангийн бүхэл сурагчид маань өнгөрсөн 7 хоногоос илүү олуулаа орж ирсэн гэдэг 우리 мэдээ сонссон. 교사들이 온라인이지만은 교회 학교를 위해서 기도하며 많이 이제 준비를 하고 있습니다. 우리 부모님들과 가정에서도 좀 적극적으로 자녀들을 온라인 학교로, 온라인 교회 학교로 인도해 주시기를 부탁드립니다. За манай багш нар одоо итгэвчтэйгээр одоо чуулган сургуулийн хүүхдүүдийнхээ төлөө бэлдэж байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань онлайн сургуультай хүүхдүүдэд итгэх хилэн оролцуулахад туслаарай. 그리고 4월 20일부터 이제 온라인 전도 집회를 지금 준비하고 있죠. За тэгээд тэрний дараа 7 оны 4 сарын 20-наас онлайн библийн семинараа бэлдэж байгаа. 네, 그래서 기도 좀 많이 해주십시오. Тэгэхээр та бүхэн их залбирч өгөөрэй гэж 특히 말씀을 전하는 전하 통역하는 우리 자매님을 위해서 많이 기도해 주시기 바랍니다. ялангуяа үгийг дамжуулах миний төлөө орчуулах хийх хичээн төлөө заавал залбирч өгөөрэй гэж хүсье. 네, 정말 우리가 때를 얻든지 못 얻든지 말씀을 전파하라라고 하는 주님의 명령을 정말 더 마음에 새겨야 되겠습니다. Үнэхээр бид нар цагаа олсон ч олоогүйч үгийг тунхайл гэдэг эзний тушаалыг өөрсдөлдөө сийлэх хэрэгтэй юм шиг байна. 비록 참 복음 전하기 많이 어렵습니다. Хэдийгээр үнэхээр сайн мэдээг тараах хэцүү 또 байгаа ч 이번 주에 계속 통제된 기간이기 때문에요. мөн энэ 7 хоногт үргэлж одоо ингээд юу хөл хорой тогтоочж байгаа учраас хөдөлгөөнд орох бас хэцүү байна. 그런데 어딘가에는 지금 진리를 사모하고 찾고 있는 영혼이 있어요. Гэхдээ хаана нэгтээ үннийг хайгаад тэмүүлээд байж байгаа сүнснүүд байгаа. 멀리서 찾지 마시고 Энийг холоос хайлгүйгээр 가까워에 있는 영혼들을 돌아봅시다. ойр байгаа сүнснүүдээ эргэж тойрцгоё. 예. 이제 건축은 잘 진행되고 있습니다. За барилга одоо сайн үргэлжлэн явагдаж байна. 대강당도 많이 진행되고 있습니다. За их заалны ажлаас явагдаж байгаа. 예. 이번 주부터 부속동 3층 지붕 공사가 진행이 됩니다. За энэ 7 хоногоос эхлээд одоо 3 давхрын дээврийн ажил явагдана. 예. 굉장히 높이가 높고 좀 어려움이 있습니다. Нэлээ өндөрт тэгээд жоохон бэрхшээлтэй ажил байгаа. 또 이를 위해서 좀 기도 많이 해주십시오. Энэ ажлын төлөө бэртэж гэмтхэн төлөө залбирч өгөөрэй. 그리고 형제 자매님들이 함께 이 봉사에 많이 좀 참여해 주시면 Тэгээ 좋겠습니다. ахын дүүс нар маань хамтдаа энэ үйлчлэлд оролцож өгвөл сайн байна. 그리고 이 건축비가 굉장히 많이 들어갔습니다. За тэгээд энэ барилгын одоо зардал нэлээд их 예, орсон. 지금도 이제 이쁘게 마무리를 하다 보니까요. Одоо бас ингээд дотор гоё засал чимэглээ хийгээд 그러니까 өгсөн. 비용이 또 많이 들어가요. Бас их зардал орж байгаа. 예, 형제자매님들 물질로 믿음의 헌금으로 하나님의 역사에도 좀 적극적으로 함께 해주시기를 부탁드립니다. Ахын дүүс маань эд материалаараа итгэлийнхаа өргөлөөрөө нөхөр одоо өргөл оролцож өгсөө гэж хүсэж байна. 예, 감사합니다. Баярлалаа. 예.